байцгаана. Бидний нууц подкастын 9-р дугаар. 9-р дугаар. Йоо. Эхлээд аягүй удаж байгаа ч гэсэн дөнгөж 9-р дугаар нь гарч байна. Яах вэ? Харин тийм ээ. Би 2-7 оноо 2 хийж чадахгүй байна. Харин тийм ээ. Гэтэ одоо дараагийн 7 оноогаас яг тэгээ л хийж бодоол юм. Тэгээ чадхаа чаднаа, зөвцүүлнаа. Тэгээд за тэгээд өнөөдрийн дугаараа бит 2 бол хоёулахнаа байгаа. Тэгээд юу хийвтэй вэ? Сая 7 оноо гоё ясна уу? Ямар гоё. Нэг юм хийгээгүй юм байна. Ажиллаагээл. Same old. Юу хийлээ? Юм хийснэ бодох гэсэн чинь. Зугаалганд явсан. Аа, тэгсэн штэ. Сая саний өмнөх хагасаа бүтэн сайн гоё салхинд гарсан юм байна ажлынхаараа. Хүмүүс бүр айгүй их гарч илээ те. Яг нөгөө шоон жилий гэдэг. А гарч илээ гэдэг нь ямар утгаан шоод тэрэлжин гол руу явсан байхгүй юу? Голын ирэг дээр. Тэсн чинь нэг бүр битүү зай. Би бинэсээ ерөөсө 30-30 метрийн зайтай ингээл нэг байх, ингээм байхан байхан хүмүүс мах шараал дуулж муулаал. Тэ бүр амар гоё л шьт. Ингээд тэрэлжин гол ингээд тэр чихтэй хэд ингээд дүүрцэн. Битүү хүн. Тэгэл хөөхтөө сэлж мэлэл. Гоё лээ. Амар халуун байсан шьт те саний ягсаа өдөр. Тэгээд тэгээ нарсан. Тэгээ болчод чацгаалтай. Стил чацгатайгаал яддаг наа. Би дугаар болгон дээр ямар ч байсан нэг чацгадны талаар ярина гэдэг. Йоо, цаа цаа. Тийм байна, чамаар яа. Надаар таанда. Тэгээ хасаа өдр уулын минь өн төрсө өдрө тэмдэглэж гарсан шүү дээ. Өө тийм, тэгээ үүр сайтал явлаа. Үүр сайсан. Сайсан. Үүр сайтал. Аа, тэгэл гоё эсвэл. За за, тэгээд манай Wildberry Бука. Wildberry Бука гэд гой мэдчилгээ төвшүүлж манай өмнөх дугаар дээр яасан тий? Хальт ярьсан шүү дээ. Тэрнийг ярьсан тэгээд би юм яваа шууд бокс авцсан яг сууж ийн л да. Аха, тэгээд задлаа. Тэгээд дотор нь Японоос мэдчилгээ юу илгээмж авалсан байгаа. Тэгээд энэ дотор ингээд чихэр байна. Бичэн байна. Бичэн, бичэнтэй шоколад. Дээрээ шоколадтай энэ бичэн байна. Oh my god. За, тэгээд өөр энэ ирзэн чихэр юм уу? Тийм байх юм. Хай чи юу гэж байна те. Энэ өгөрхөн те. Юу мэдчихэгүй мэн. Энэ дүрийг харж байгаа юм уу? Наа чи хүүхдэн гэнэ болов. Гэхдээ энэ нэг юм Япон юм оо дүр штэ ямар алтартай. Энэ CM-ийг яваад идэж харж байгаа юу? Аа, тэгвэл CM-ийг харсан байна тэгвэл. Нэг юм Чалктай нөгөө Вендис бургерийн охинтай амар адилхан царайтай нэг юм охины зургтай чихэр. Ой, энэ ардаа стикертэй байна. Вау, бүр юу вэ? Кат. Оо, матча киткат. Найс. Юу вэ? Дахиад ирзэн чихэр. Зөндөө чихэр байна. Зөндөө чихэр байна. Одоо би тэр бүхлээ идэн. Oh my god. Юу вэ? Юу вэ? Цаа чи татлаа. Миний мосттэй. Мм бай. Тэн вайс бэри. Тэгсэн мэт. Вау. Юу вэ? Хуцсан. Хуцсан. Нэ, дээр өмнөх тугаар дээр ярьжээс Wildberry гэх active wear-ийн брэндтэй бэлээ. Тэг тэрнээс нэгийг одоо спининг ингээ алах нэ. Спининг дээр яг өмсгөд бүр би яг бодоод байсан. Надад ийм байдгүй юм бэлээ. Тэг айгу үнэтэй байдсан шүү дээ, тэ Nike эднэрийн юмнууд. Одоо энэ нөгөө нэг хүлс мүлс яадаг байх тэ нүний. Тэг хамгийн гол нь спининг шингээдгүү гэдэг л уу. Сул юм өмсгөхөр нуу дугат дугатаа ороочтой. Яг ийм баруу юм өмсөх юм бэлээ. Вау. Яг уу баярлаа. Тэгээ бусаагаад юм явуулнаа. Аха. Тарах нь шууд одоо. Жохон жижигхэн жижигхэн л юм явуулах байх гэхдээ. Гэхдээ. Юу авмаар байх хэлээрээ яваа. Аарул авах уу одоо тий аарц авах уу. Хэлээрээ тэгээд 1 2 3 4 5 6 7 8 8 ширхэг байна. Oh my god. За ингээд нэг нэгээр нь сонгоод авъя заа. За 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 за. За чи хэл. Хойсоо эсвэл бүгднийг задлаж агаад тэгээд тэгээд тэнд дундаас энэ уутан дотор хийгээд аваа. За, маш их баярлаа. Ямар хөөрхөн юм бэ? Үнэхээр нэрээ. Вау, өстой гоё юм аа. Маань гэжтэй бодсонгүй. Вау. Тэг Wildberry гэд яг юм active Wildberry active wear гэд хаагад үцхээр. Хөлөө зургийг нь авъя. Юу вэ лээ шүү. За. Дараа нь. Тэгээд бит
хоёр бас стори нэрээ постлаад тэгээд меншн хийчихэ бүгдээрээ тэгээд дагаад тэгээд дэмжээрээ дэмжээрээ хийсгээ. За за хараа суучи яа. Хой ма. Бид бас гарах гээд байна. За тэгээд гоё яна гоё яг үнийг хэлж мэдгүй байна. Өрний дугаар дээр үйлсэн шттэ би чи. Тэг өнөөдөр дрийн дугаар дээр баярын үйлс ингээд гарлаа. Баярын үйлс. Гэсэн чинь яг нүний үйлснаас олоод бас хүмүүс бас нэлээм бичсэн тий. Тий. Күрхэн тэгэл битэс тэлэр унараа. Да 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 гэл зарим бүр ингээд ийм номыг уншаараа энэ нам чамд хэрэгтэй шүү гэл тэгэл тийм бүх тийм сэтгэлээ бичсэн хүмүүст баярлаа. Бүгдийг уншиж байгаа шүү. Бүгдэнд нь хариу бичиж чадахгүй байгаа ч гэсэн ер нь уншиж байгаа. Тэгээ баярлалаа. Дэмжиж байгаад баярлалаа. Би тэгс хичээнэ. Тэгээд дараа 7 өнөрт тэлтэм болгож байгаа юм шүү тэ. Oh my god. Хурдан юм аа. Харин тийм ээ. Одоо болсон. Хаач байсан ингээл бодоод яваа. Юу early bird ticket мэд авах маах гэсэн чи. Аваагүй байсан чи болчдөг наа. Хүмүүс дандаа тэх юм аа. Early bird дээр нахгүй юм байж л яг тэг хөнгүүдээ early bird байна уу гэж. Тэг. Би бол аваа хийдэг авчдаг л та. Мөс их гарсан угаасаа тэгсэн хамаагүй хэмнэлттэй байгаа юм чинь тий. 3 өдөр явахгүй ч байсан, явах гэсэн 3 өдрийн харна аваад 50,000 100,000-ын тикет 50,000 гэдэг чинь бүр амар боломж юм. Тий. Тэгээд ямар ч байсан авчдаг, явахгүй болчихвол тэгэл хүмүүс төвчдөө шин зарчдээ шин. Тэгээд би номигоос авч байгаа. Ерөөс өөрөөгөө аваагүй байсан. Тэгээд одоо номигоос авах гэж байна. Зя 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 зя. Playtime чи хэдэн оноос эхэлж явлаа? Эхлээс эхэжээд байна гэж би. Ямар ч байсан анхны бүр дотор болдог байсан Playtime дээр явдаг байсан шүү, тий. Анхны яг 2007 онд анх явсан. Тэгээ тэр үед чинь жоохон байсан юм уу? Тэгээ зарим хүмүүс манай зарим сонсогч нар тэр үед нэг 7 молотой байсан баха яана гэж би. Тэгэхэд нэг хиттэй юм аа. Тийм жоохон хүүхдэж тийм юм руу яваад аялалтай. Тийм тэр үед бол яг тиймсэн ахгүй яг нэг 20 морьтой хүмүүс хинхэн дандаа явдаг байсан. Тэгээд одоо бол гайг болсон шүү дээ. 16 7 хүүхдэд явдаг л болсон байл шүү дээ. Тийм тийм би ч одоо явжсэн бай. Би анх 2012 онд явжсэн гэдэг чинь 6 жилийн өмнө 7 жилийн өмнө. 7 жилийн өмнө. Яа таа бодож чадахгүй. 7 жилийн өмнө гэдэг чи юу юм бэ? 18 амтай байсан ба шьд. Тийм байна. Би болохоор 7 он гэдэг чинь. Ээ чи яаж тийм? Тэрнээс дахиад 5 жилийн өмнө юм уу? Тийм. Би 2010. Би 4-тэй байсан баа ихгүй. Тийм, 2007 онд яг тийм 14-тэй байсан. 14-хн настай их надад бараг 14 мөн үү? Юу? Чава яаж зөвшөөрч ирсэн? Тэгэл явцсан ш. Тэгэл тэрнээс хойш тэгэл жил болгоо явсаар яваал тэгэл сүултээ тэгэл нэг тохоо болоо л угаас өө уусаа play time болсон ш. Play time дуусаад явтаа гэл. Тэгээс сүултээ нэг удаа алхсан. Шалтгаантай байсан. Тэгээд дараагийн удаа алхсан нь болохоор нөгөө нэг юу хөдөө явцсан. Хөдөө явхаас өмнө улан play time байсан ахгүй юу? Тэгсэн чинь сонгуул мангуулаас олоод нэг нь хошлогдсон шүү дээ. Тэрэнд яг явж чадаагүй байхгүй юу? Яа, тэр нь бүр явж чадаагүй тэгээд тэрэнд амар уурчихсан. Тэгэл хоёр удаа л яг яваагүй юм байна. Тэгэхээр 2007-аас 19 гэдэг чинь хоёр удаа яваагүй гэдэг чинь нийтдээ яг 10 удаа яг явцсан байна. Play time чи өөрөө 18 настай шүү дээ. Энэ жил 18 жилийнхэн аа болж байгаа юм билээ. Гэтэг чинь бас тэгээ зарим хүмүүстэй чацсан байгаа шүү дээ. Боргилтой чацсан байна уу бодтоо. Манай дүү. Харин тийм байна тэгэл. Гоёасан. Би л анх явж байхдаа би нүг анх нүг UB Palace-ийн Royal тахын байдсан шүү дээ. Royal гэдэг нүг дотор байдаг тийм. Тийм. Тэнд болж исэн. Тэгээд ангийнхаа охтуудтай явсан. Тэгээ яв. Тэр үед л угаасаа яг эхэлсэн байсан юм аа миний яг замнал. Аа миний түүх. Тэр үеэс яг эхлээл тэгээл ер нь яг нэг тийм рок мок жоохон тиймэрхүү юм сонсдог болсон байсан байхгүй юу?
байхгүй юу гэж. Тэгэл ангийнхаа охтуудтай за явъя гээл яваал. Тэгэл очисон чинь очихдаа би ингээ миний хувцас болохоор ингээл би нүг янз бүрийн тэмдэг мэмдэг зөөж муулаг заяа. Тэгэл юм нэг бугуувч моовч зүүцэн бүр нэг яг ньюби гэдэг нь бүр мэдгэдэд байгаа байхгүй юу. Амар хичээцэн нэг. Хичээцэн тэгэл бүр ингээл очисон чинь ингээл хүмүүс яг ингээл амар гоё байж магаал. Тэгэл тэр үед чинь метал хэдүүд аягүй их байдаг гэсэн юм аа. Аягүй их сохом амхтай ингээл нүг яг тэр нь яж хаад 12 сарын нэгэнд болж исэн. Яг Playtime чинь өвөл болж байгаа байхгүй юу? Доктор 12 сарын 1-нд болж байсан. Тэгээ тэр үе чинь угаасаа нэгэнд нөгөө нэг юм алкогол зардуу мартуу гэсэн хуйлдэг байгаа ч үгүй тийм байгаагүй. Тэгэл тэр үед чинь зүгээр амарасаа миний үед бол миний хамгийн гоё Playtime бол нэр 2007 оных байсан. Яг үүнд анхных байсан болохоор тэгэл доктор байх нь ч хамаагүй. Тэгэл юу ягаал амар хүмүүс нүг савж маавал тээ бүр ингээд бүр амар юмыг би бүр тэр харж исэн зойо. Тэгэл өөр чинь юу боллоо? Тэгэл ямар ч гэсэн би механикийн цоочод бүр яг жигнэсээ дурлжсэн тэр үед. Тэг миний хайр аа тэгэж. Одоо ч хайр хэмээрээ. За за тоолсон юм. Тэгээд чинь зүгээр шүү дээ. Зүгээр л слэп одоо нэг тийм краш дээ тий. Тэгэл яг тэр үед яг тайсан нэр тэгэл дуулыг нь хараад би бүр oh my god гэв бүр яг бунд болсон заа яа бүр ингэ хараад лсэн за тайсан дээр амар хөөрхөн ингэ кукарику мүгүү гэл тэгээ аюу хөөрхөн дунуудтай шүү манай механик ч юм тэгэл тэрнийгээ дуулаад тэгэл бүр тэгтэн бүр ингэ зүгээр дурлаад тэгэл тэрнээс хааш тэгэл механикийн цаожоо гэл ингэ өгтөв байсан за яг тэр үед угаасаа гарч иржсэн те тийм 2078 онд яг анх хүүхдүүд манай сургуулийг төгссөн шүү дээ. Тэгээ цаожоо биш хаа. Цаожоо төгссөн шүү дээ. Цаожоо ч гэсэн төгслөө. Яа. Нөгөө залуу нэм билээ? Давка. Давка бас манай сургуулийг төгссөн шүү дээ. Тэгээ нөгөө манай нэгдүгээр сургууль нэг юм гоё гойлонгоо гэд чилүүдээ нэг мисийн тэмцэн шиг юм болдог гэсэн байхгүй юу? Одоо ч гэсэн болд юм байлээ. Тэхэд бас яг тоглож ийсэн. Тэхэд би бас харж илээсэн. Гэтэ жоохон байсан юм а. Би яг жоохон байсан санаад байна. 8 дугаар анги мэнг байлуу. Тийм шүү. Тэр үйл юм байна. Миний анхны Playtime гэсэн миний хамгийн дуртай Playtime. 2012. Яг анхны юм ер нь мэдрэмж яг ингээд вау гээл. Гэтэ бас монгол шилтгэмд болдог болсон байсан л та. Тэгэл гоё. Анхны тэгээ хамтлагууд нь ч гэсэн шалгонд байсан тий. Нэг тийм арай хүнд талтай юмсан гэж байна. Үгүйчлэн. Ер нь ихэндээ уусан хамтлагууд их олон байдаг гэсэн шүү дээ. Тийм. 2007-д бол бүр амар их метал. Ер нь бол метал фестивал байсан биз тээ анханасаа амьд төгжмийн. Одоо бол илүү яг мьюзик фестивал бүх урсгалыг ингэж нэг дор авчирсан юм. Тэгээ та хэд бүр яг инсайдрын сонсгийг ивэл яг одоо зохион байгуулдаг нацаг доржийн подкаст байлээ. Газар доорх яраагээ SoundCloud дээр байлээ. Сонирхаад үзвэл сонирхолтой юмнууд ярьсан байлээ. Тэгээ Shopee гэдэг нэг сайт үүд нь шүү дээ одоо тиктэй зараад байгаа. Тэр чинь бас подкасттай мэлээ зөө. Тэгээд бас Playtime яг зохион байгуулж байгаа ажлынхан бас тэр подкастэнд оролцоод ерөнхийдөө зохион байгуулалт талаасаа бас юм ярьсан байлээ. Playtime-ийг ерэн сайн мэддэг хүмүүс байл бас тэрийг сонсож алах юм шиг санагдсан. Ер нь дээ гоё яа надад яг гоё санагд. Одоо яг NetMate-с ингээд Asian Top Music Festival гэнгүүт Playtime явж идэж штэ амгаа. Топ 10 маравтна. Нүг ямар бас нэг Music Festival юм шиг үзэд гэдэгсээ Playtime. Playtime явж идэж штэ. Тэгэхэр бас гоё агаас тий. Та бас мундаг санагдаад байдаг штэ. Заавалчгүй тэгэл. Яг одоо метал юмнууд нь ч гэсэн байх хэрэгтэй л хаалта. Харин цөөрцөн харин. Оо тий. Ууса сүүлийн 3 4 жил бол баг байх болсон штэ. Тэгээ гоо хаар ханаад тарахт л гоё гэдэг. Тэд нар ингээл бүтэр амар үсээ ингээл савж авч байгаа юм. Гоё харагд. Тэр хөгжмийг чинь угаасаа амьдар сонсоход хамгийн бэст дээрэ байгаа шүү, тэ. Яг тийм хөгжмийг амьдар сонсоход. Гэтэ ер нь ямар ч хөгжим амьдар гоё л та. Энэ жил бүр 8 тайзтай юм билий. Тайз гэх юм уу нэг юм асар масрууд хийжтэй шүү. Тийм. Тэгэл хөрхөн гоё штэ. Бүр амар гоё болсон бүр. Одоо бүр амар гоё болсон би бүр. Тийм. За тэгээд түрүү жил би болохоор яг миний хамгийн сүүлийн Playtime байх та би бараг дараа жил явахгүй ах та гэж бодож байсан. За би бараг явах нэ. Явах нэ. Йоо. Түрүү жил амь хүүтэн байсан тий. Санжина.
Чи явлаа? Явсан шүү дээ. Гурлаа хамт явсан шүү дээ. Анираа гурлаа. Анираа гурлаа. Тийм тийм. Амар хөөтөн байсныг л санаад байна. Тэгээ би тахсан өдрийнх нь яг оройн л очисон. Тэгээд өөр өдөр нь байж чадаагүй. Жохон тэнэг байсан. Гэш. Тавтагт ер нь хамгийн гоё хамтлагууд нь байдаг шүү дээ. Тагийн тавтагт нөгөө нэг юм юм лээ. Sunset Roller Coaster. Тийм. Тэр яг угаасаа санаа нь тавтагт хамаг гоёнуудаа тавиад тэгээ хагсан бүтсэнийхээ тикетийг зарах гэдэг байгаа сте. Нэг мөсөн 3 өдрөөр нь харин ахуулаад. Гоёсаа. Тэгээл 2007 онд чинь би ангийнхаа октотой яваад их юм үзчих харсан. Гоёсаа. Би яг тэгэл ороод тэгэл хүмүүсийг хараад тэгэл вау гээл тэгэл савж мавж байгаа хүмүүсийг хараад тэгэл савж ах тэд нар чинь ингээд бас нэг тойрог үсгэ чинь тойргоо ингээд тойронгоо ингээд бүр ингээд яг бүжиглээд байгаа юм шиг тийм нэг амар юм хийжсэн. Би бүр тэрнийг харчаад вау гэсэн. Тэгэл яг тэрний ингээд тэр үед чинь би яг хамтлаг байгуулна гээл нэг ангийнхаа охтуудаа бас гитар сурч ирсэн аахгүй. Гитар бөмбөр нэр сурч мурцсан. Тэгэл яг тэрнээс хоошо ер нь за яг play time-д орно. Аа хамтлагаараа play time-д орно гэж боддог заяо. Тэгэл хамтлагаараа play time-д орно гэж боддог мөрөөдөлтэй тэгэл бэлтгэл мэлтгэл гэж хийж мэгэл тийм үе байдаг гэсэн. Тэгээд тэснээ дараа нь 2008 онд чинь зайсан болоод тэгээ 2009 оноос юу монголчлэгийн талд болсон аахгүй. 2009 онд хамгийн анх монголчлэгийн болчихсон. Тийм үү. Шалгал малгалт амар сул л байсан. Сул байсан. Бас аюу сул байсан. Хуучин чинь ингээд одоо бол тэгж болохгүй болсон байлээ. Гэхдээ бүр цаагуур нь тойроод тийм ингээд гол дагуу байгаа шүү дээ шилтгэн чинь. Цаагуур нь ингээд голоор нь лагрын байшингуудаар ингээд яваад бүр цаана ингээд зогсоол өгдөө шүү дээ гол дагуу. Зогсоол дээр 50 гуудаа машина. Голоод байгаа ч ингэж эргээр нь нилэн алхаж агаад хашаан дээр нь тулангуутай гол тулаад ингэ орчдөг гэсэн шин. Тэгээ хүн өн ч айхгүй сайхан тэгж байж байгаа л. Тэ орой буцаа нөгөө орж ирсэн замаараа гараад тэгээ машиндаа суул. Үнгүү бахан байж байгаа л. Тэгж хавих ордог гэсэн. Одоо яг хүн зөксдөг болсон байлээ. Нохоо мохоо тэгээ магдатай. Шалгалт магалт бол амар яд болсон. Тийм цүнх мөнх амар шалгадаг болсон тий. Цүнх бүр амар шалгадаг тий. Тэгсэн мэт тий. Тө ПВ аваад орчдөг байсан шүү дээ. ПВ авч ороод дотор нь. Чи ханжсэн үү? Ханжс. Ханах юм ямар юм? Ханах тий. Чи ханж л үү? Ханжсэн. Аа, ханах жоохон юу? Цутарчд юм аа. Би бол л заварчдаг тий. Заварчдаг. Тэгээ марааш нь бүр ингээд бүр халуун бүр заахан бол халуун. Тэгээл бүр ингээд улааж мулаацсан бүр ингээд нэг тий нэг сонирхол байснаад л аа. Тэгээл гэтээ яг уу тэгээл яаж ажаал өөргөө арчлаа л дээш татсан л да. Нэ юу нэг амар бороотой жил байсан санаж байна 2000. Жил болгоо бороотой байдаг гэсэн. Бүрхтээ зэр бүр супер их бороо орж исэн юм аа. Амар бороо ороо ингээ майхан майхан 2014 юм уу 15 баха. Тийм ингээ бүр 2014 баха. Майхан л ингээ хальж орж ирээд бүр ингээ тийм устай бороо ороод. Би яг тэр жил нь хонно гэж төлөвлөлтсөн. Тэгээ майхан зайхангаа барьцсан заяа. Тэгээ ингээ майхан руу ус мус орж ирээд тэ амар хүүтэн бүр заваарч исэн ш. Тэгээ бүр зутраад бараг ойлгох хаалгүй шүүн хүн альтан дуудаж тэгэж харж исэн ш. Тэрнээс хойш тэгээ би бүр одоо зүрхлэхэ болсон. Зүгээр Монгол шилтгэний амралтын гэр мэрдэл юу юм хээс. Яг майхантай хонно гэдэг хэвээр. Тэгээ майхан олохгүй. Хаан тавилаа, хаан тавилаа, заслаа гээл. Майхангийн нөгөө нэг гацнуудад амар ундаг тээ. Гацны юм уян зүгээр бүдрээд байдаг надад. Тэр мэр нэг харахгүй байх. Тэгээ бас тэгээ хүмүүс их заваардээ штэ хамаа мамаагүй майханд тээ. Майхан руу орж ирнэ. Бити тэгэрээ андуурч орж ирд юм уу албаар орж ирд юм уу дан октод бол бас эвгүй тэгтээ баяа их гоё байд орсон ч би play time надад бол дандаа муухай тусам жан гэж тоосоо сандгүй шүү би яг play time 2009-ийг Тэр үед чинь хиттэй байсан гэсэн үг үү? Амчи бүр арай л жоохон тасарсан биш үү? 19-тэй байсан уу? Тэгэл тэр үед бол амар тасарчсан. Би тэгээд Нисванисийн амгаа ах, Лимонсийн одноо эдгэртэй ахтүс болж малаа, зурм мөргө ахвалж махвалаа л хэвээр нэрэ сүрхий байсан, хайхгүй юу? Тэгээд дараа нь зургийг хараад би ингээд
би ингэсэн юм ах та гэж бүр ингэж гайхаад бүр ёо. Тэгэл тэрнээс хойш баг тэгэж амар тасарч масраагүй. Тэг уугаал гэдэг тэг нөгөө ингэ баян ингээ аваал ингээ л яхаар пивиг бол зүр ингээ мэдггүйгээр амар их уцам байгаад байд шьт. Тэгэл ингээл задгаа юм чин тэгэл ингээл уугаал голын ирэм ирэг дээр ингээл уугаал уугаал. Энэ жил цаг агаар хараа арай хайтайхан байх юм шиг байна. Бороо орох юм шиг байгаад исэн чин бороо шиг өөрчлөгдсөн байл шьт. Гэтэ энэ уугаасаа дандаа. Оо дахиад өөрчлөгдчих. 24 26 26 хагас өдөр нь бороо гой цаг агаар байна. Тэгээ халуун байвал бас ядарчтай юм аа. Хүүхтэн байвал ядарна. Хүмүүс өмсөх юмдаа айгүй анхаард юм лээ шүү дээ. Play time дээр. Play time-д өмсөх юм аа. Эртнээс айгүй цуглуулж мөглуулж өстэй нэрэ. Тэгж мэгд юм билээ. Тэгээ миний хувьд намайг зүгээр play time яхуу мөгж асуусан аахгүй нөхөн. Явна гэсэн чинь юм өмсөж ингэж. Бидсэн чинь би kid jeans подкаст өмснөө. Уус нэг өөр уус анхны яг play time дээр уус нэг мэдсэн аахгүй 2007 онд яг ингэ за зөв хичээ хэрэггүй юм байна гэдэг мэдсэн. Тэгэл тэрнээс хойш зүгээр хамаагүй юм өмсөл хамаагүй явдаг болсон. Би ч гэсэн яг 12 оны 12 жил эхний 3 жил бол яг амар бэлдсэн. Ингээл бууш муугаш зүгээр. Одоо бол зүгээр нэр өндөөд би уус ажилласаа гараад явна. Тэгэхээр тэгэл ажил дээр өмсчихсэн хувцастайгаа тэгэл шууд. Анхныхаа удаа явах гэж байгаа бол битих чигэрээ. Үгүй яхад ихтэй бас гоё штэ. Гоё хувцсалмаар байвал гоё хувцсал. Play festival хувцас өмсмөр байвал festival хувцас өмс. Тэгдэгтэй яг айгуу би бол хүмүүс байд юм аа. Надад бас гоё санагддаг. Гэтэ ууса надад бол гоё санагддаг гэхдээ тэгэж хувцас чадахгүй. Өөрөө тэгэж чадахгүй учраас. Тэгэ зориулаад хувцас авчдаг. Тэрэндээ хизээш ингийн үед өмсгөө хувцас. Ер нь гэхдээ фестивалүүдийн талаар чи юу гэж бодож байна? Амар их болдог учраас шүү дээ одоо. Хүн нүү өнөдөр болж байгаа. Хүн нүү гэсэн тий. Хүн нүү ч нөгөө нэг юу юм блөө? Покемонд ирдэг ч юм уу блөө? Мөн шүү дээ. Нүний юун дээр юуны чингсэн юм. Цанжин болдог. Цанжин болдог дээр тий тий тий. Тинчээ би очижсэн. Тинтер чи анхныхан шүү дээ уусан. Тэр анхных нь хамгийн гоё лжсэн. Покемонд дээр ирж мэрэл. Тий чи очижсэн мөлий тий. Би очижсэн. Би очижсэн аахгүй. Хойлоо гарсан юм уу? Хойлоо хамт яваагүй л болохоос биш. Митгэ би ихтэй сан санахгүй байна. Тэр чинтэй бас хөөх хэдэн жил юм болчлаа шүү дээ. Харин тийм би. Элэгч би тэнд гэсэн мэт тий. Тийм. Йоо. Аа нэг он тэнцчихэд. Тэгтээ би харин явсан юм аа. Тэгээд чамтай яа таарах юм бол сайн юм аа. Чи зүгээр тасарсан юм биш үү бас? Үгүй ээ. Үгүй. Тэгэл 2009 он тэгэж тасраал 2009 юм уу 10 он дахаа тэр чинь. Тэгэж тасраал тэгэл тэгэж юус тасраагүй шүү дээ. Амьдралдаа юу? Аа шие. Амьдралтаа бол тасарсан. Гэтэ тлей тайм дээр бол дахиж тасрахгүй. Ерөөсөө тийх тийж бодохгүй. Заварчт юм аа. Заварна тий. Зүр 0-ны асуудалд хит их согт байх юм бол тэгэл 0-д орох үнэхээр асуудал болж эхэлнэ. Амар хэцүү. Тэгэл орой бол тусан 0 нь бүр ингээд амар болоод тэг хүмүүс тэр 0-ыг онхоо болж эхлэв. Тэр том нүхрүү зүр онож бааж хийхгүй байгаа нь агуу те. Яа бодхоор үр яа. За за. Тэр 0-ыг бодохгүй. Өөрч юу гоё юм бэ play time. Надаа нагли хац тайз. Нагли хац гоё юмсан. Нагли хац гэнэ үү? Нагли хац шүү. Нагли хац юм уу? Цахилгаан гэдэг үгийг эсрэгээр нь яасан үг шүү дээ. Тэгтээ тэгээ нагли хац гэж ууш. Нагли хац. Нагли хац. Нагли хац. Цахилгаан. Нагли хац гэж дээ. Цахи ихи усхи. На цахил. Нагли цах юм уу дүү? Нагли цах. Нагли хац. Нагли хац. Нагли. Нагли ихэр чин нагли. Чикен нагли гэж байгаа ш. Нагли хац гэдэг. Нагли хац гэсэн. Цахил ган. Гэтэ тэгэж уншина гэсэн үг биш үстэ. Нагли хац юм уу? Нагли хац гэдэг нь гоё сонсогдохгүй юм аа. Нагли хац. Нагли хац. Агли хац. А тийм. Нагли, насти, насти агли хац. За за. Надад тийртэй юу стейж гачсан гоё санагдчихсан. Love and Rose гоё. Яг ингээд бүх юм дуусаад Love and Rose үлдчихдээ шүү дээ. Тэнгүүд яг ингээд механикийн давка мавка чинь ингээд яг дуулахгүй юм гээд. Тийм, тийм ингээд хүмүүс ингээд бүр ингээд битүү шаваад ингээд дулаахан бибинд. Аа, юу түрүү жил чинь юу яалуу те? Тийш тий, тийм тийм. Ингээ бүгдээр ингээ бүг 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 гэж нийлээ орчдөг. Гэби комментигийн их юм бас ярьж мэддэг байсан шүү дээ.
энэ жил бас UB comedy тэгээд байсан. Plus нөгөө нэг comedy юу лээ? Лаборатория гэж байна. Юу лээ? Тэр чинь нэг л юу мэдхгүй аадаг. Тэг. UB comedy plus comedy laboratory эднэр хамтдаа laboratory. Тэг. Хамтдаа нүг бас тэр лавиан руу байх юм билэ. Тийм. Валдо гэд бас хүүхэн тий. Валдо тент гэд. Тийм. Тэр чинь нодлын тент нөгөө шүнийн галт хэрэгээс амар гоёсэн ш. Тэр бүр яг нодлынгийн highlight. Тэр бүр хамгийн гоёсэн. Яг ингээ бас ингээ ойрхон бүгдээрээ ингээ даарцсан тэг ингээ ойртцсан. Тэгээ яг классикуудаа дуулаад. Тэгээ бүгд мэдэн штэ тий шинэ галт хэргийн доонуудыг. Тэгээ дуулаад үү гээл тэгээ үйлч мүйлээл үсэр дахиад үсрэнгүүд нь шууд барьж авч яасна унгаж манаал авир гоёсан. Тэр хамгийн том хайлайт байсан. Нэдлингийн тэрийг л санджийн ер нь бол. За энэ жил болохоор 8 стейжтэй тэгээ стейж тентүүд байна гэх тэгээд байгаа юм. Тэгээ play time stage нагл Нагли хацлаж уншихаар Нагли Нагли хац Нагли гэхэр чи эн чин тэгж уншигдахгүй штэ Наг Наг Наглай хац А тэгээ Наглай хац Наглай хац За за та нар юу гэж хэлдгээ войсоор явуулаа За Наг Нагл Нагл хац Нагл хац гэдэг юм чи Нагли хац Нагли хац байна За тэгээ Walt Tent, The Landman-ы Tent гэж нэмэгдэж байгаа юм билээ энэ жил. Мм. 8 гэдэс чинь ингээ болоо юм биш үү? Аа, уралч энэ. Мм, за тэг. За тэгээд чанд ер нь гоё гэж байгаа, хүлээж байгаа хүн байна уу? Би Sunset Roller Coaster-ыг үзмээрэн. Мм. Sunset Roller Coaster уусаа бас эртнээс сонсдсон болохоор Тэгээд яг түрүүч лайк олж сонсож байсан юм аа. Тэгээд аягүй дуртай болсон. Дунууд нь аягүй хөөрхөн. My Jinji тэгэл нүний санам банам, самам бамам гэл хөөрхөн хөөрхөн дунаастай аягүй тийм easy going тэгснээ ингээд аягүй chill chill нэг тийм амар хөөрхөн дунаастай заяа. Тэгээс энэ playtime-ыг аягүй алхах гэж бодож байгаа заяа. Тиймэрхүү дунууд ер нь амар гоё хүртэм сайтай болдог те. Хүн болгон сонсоход угаасаа гоё. Хидээс тоглох юм. Сонсоо. Бара Friday яага. Friday хитэн гэж байна. Playtime stage дээр Ахгүй штэ. 2030-аас юм байна. За, зя, зя, зя. Silver Tuesday-ийн дараа юм байна. Зя, зя, зя. Silver Tuesday бас нэлийн орой бас болсон байна те. О чи яаж уншаад байгаа юм бэ? Хойлоо амар өөр унших юм аа. За, зя, зя. Мэдтам. Миний буруу юм байна. Sir Alex-ийг үзэхгүй, сонсохгүй. Аа, ёо. Тэгээ дараа нь Sunset Roller Coaster-ийн дараа Dabda гинөө. Sorry, би буруу хадалчихжээ. Pabda юм болоо. Dabda. Салан сандлаг байх юм байна. Тэгээ колэрс таглаад дуусах юм байна. Угаасаа дандаа тавтахад колэрс таглаад дуусна шүү дээ. Тэгээ колэрс сайн уу нэг юм дээр бас байсан. Би бол одоо тавтахын лайн ап надад дэжгүүд гой санагдаад байгаа байхгүй юу? Ер нь бүх юм дээр. Төргөн болзаа гинүү. Вау! Өстө миний очиж байгаа газар байна. Аа. Бид нэртэй спид дейтинг дээр уулзаарай. Өстө очио. Аа тэгээ Сто байхгүй бол болохгүй шүү. Аа тэгэж за окей. Гоё юм байна тий. Түргэн болцоо гэж чи ямар хөөр хин цагаас юм. 11 цагаас 11 цагаас бүүн согтон хүмүүс. Аа тэгэж болох шүү. За энэ хана олох юм биш үстэй. Илбийн үзүүлбэр энэ Валта тент дотор үнэхээр гоё юмнууд болох юм байна. Drink Entrepreneurs Улаанбаатар. Түргэн болцоо. За түргэн болцоо дээр уулзах хэдүүлээ тэхүү. Аа. Йой. Hangover cure гэж энэ тэхүү өглөөний 11 цагт. Mentoring time гэдэг Animal Hospital USA гинэ үү? За мэдгүй эсвэл зөндөө л юмнад болох юм байна. Тийм байна. Гоё. Гоё DJ-нараас би За DJ-нүүд бас гоё байдаг шүү дээ. Билигүүдээ гоё байдаг. Билигүүдээ. Билигүүдээ л гэж дээ. А билигүүд. Билигүүд нь шүү дээ. Тэгээ Андраг би бас хүлээж байгаа. Cyber Snack, Cyber Snack. Demi Moore бас гоё. Oh, Leather Nation. Ди зусгүй дий. Тий. За за за. Миний яг сүүлж байгаа юмнууд бол тийм л энэ. Тэгээд Монгол хамтлагуудаас гэх юм бол би яг хоо юу тийм colors-ыг л харъя дөө. Өөр одоо хэнийг ч харах үүтэй. Юу ярьж байгаа юм бэ? Монгол хамтлагууд чи аюуд гоё штэ. За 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 за. Өөр хэн байгаа? За. Ханас хэлж гин.
Аравч бойно. Recon гоё. За гинжин гэлүүлж байгаа юм байна яг гинжин. Йоо, гинжин дээр саг нь I stop хаана вэ? I stop хаана вэ? I stop. Оо, бүтэнсээ өдөр яа. Йоо. Бит бол I stop. I stop-ыг ол сонсч үл бурхан минь. Тий, Nissan-ы I stop. Оо, Yola Tango ч бас юуны юм байна. Бүтэнсээ өдөр. Бүтэнсээ өдрөөс гоё гоё юм байна мэнэ. Аа, за за за. Nice. Гоё гоё. Тэгтээ нэрээ бас Монголын нэрээ урдаа барьдаг music. Насаахта баярлаа. Им байна да. За за. Өнөөдөр дээр бас Никитон болоод байгаа шүү, тэ? Никитоны 25 жил одоо яг одоо стадион дээр болж байгаа бах. Натач цум шүү, тэ? А тэгээд ядаргаатай нац. Наттач цум. Үе юу яриа та? Аа. За за за. Тэгээд хойло playtime дээр яах вэ? Чи яг гэж бодчих. Би бол нэг тийм нэг жижигхэн ийм подкаст хий л та. Тийм, подкаст хийгээд подкаст гэх юм уу? Ярилт яах вэ аа? Тэгэл хүмүүс яг яаж таних ирэх үү? Хойлон гин гэж чи тэгвэл баяраа ямар байна? Гэхдээ таних харни. Эсвэл нэг тийм нэг хоёлоо зүгээр өөрсдийнхөө майхныг авч явангуута Our Secret Podcast Tent гэж нэрлэчихөө. Бидний нууц подкаст tent гэж нэрлэж. Our Secret Tent. Оо, бидний нууц tent. Тэгээ очил та нар ирэх үү? Юу хийх гэдэг юм бэ? Live podcast тийштэ. Тэгээд стикер тараах хүмүүст. Түр стикер л тарай. Тэгээд стикер бид хоёр дээр ирс стикер аваарэ. Тэгээ стикер авахтаа тэгээ бид хоёр. Тэгээ бид хоёр инстаграмаар зарлчих, сторийн дээр биччих. Бид хоёр энэ дагаа шүү стикер ирж авах юм бол аваарэ. Тэгээ. Тийм. Үнгүү. Үнгүү. Тэгээ стикер ирж аваад тэгээ бид хоёртэй бас юм ирж болно. Гэтэ амар шуугантай л болчих байх л та. Тэгээ харж байгаа л тийм. Яг яарч болохоор үгүй юм бид хоёр яаж байгаа тэгээд. Тийм. Say hi to us. Мм. Тэгээ бара подкаст та бара нэг өдөр цацгаа хаа та. Бүтэн сая өдөр юм тэгээд. Бас очиж юм жаа. Yes. Тих байх шүү, тэ? Тийм. Бүтэнсээ өдр хийж амжихгүй байх. Аа. Тэгээ хаа playtime audio vlog хийе хойлоо заяа. Тэгээ тийм л юм байна. Тийм байна. Тэг ингээд хүмүүстэй ярилцаа, дуу муунаас нь бичээ, тэ? Аа. Дуу муу бичээ, шуугаа муугаа бичээд, голын чимээ бичээд. Хүмүүсийн зүгээр л ямар ч хамаагүй яриаг бичээд тэгээ ингээд жоохон vlog маягийн audio vlog болгаад Юурын цаашдаа влогт болох гэж бодож байна чи. Эй, бас хэцүү юм билий. Них амар влогтоод байх амьдрал байхгүй юм чи надаа. Аа. Би ингээд өдөржин ажил дээр суудаг. Тэрийгээ л ярьдаг наац. Гоё л таа гэдэг. Зүр влог гэхээсээ илүү юм жижигэн хөөрхөн зарим онцгой одоо чи Playtime дээр влог хийж байна шүү дээ. Тиймэрхүү юмнууд байж болох юм. Онцгой влогуд гэх юм уу? Тэр edit л суухаас жоохон юм. Үе, би edit л чи шүү дээ. Видео ч гэсэн чи эдитлэх юм уу? Тийм шүү дээ. Тэгвэл хийгээд үзэх юм уу? Тэгээ заяа. Тэгээд хоёр дахь пост болоо оруулж. За, тэгтээ чадахгүй жиж магадгүй шүү. Тэгээд зурга оруулаад тэгээд видеогийн дараагийн пост нь тэгээд эпизодын дараагийн пост нь хийэл тэгэл. Окей, тэгвэл ямар ч гэсэн ингээд бичлэгүүд хийгээд л явъя. Яг нь чадахгүй жиж магадгүй. Чадахгүй жиж магадгүй худлаа амлалт өгмөөргүй байна. Тэгээд. Тэгтээ ямарсаа аудио бол байна. Подкаст бол гарах байх. Тийм. Өөр би мас нэг фестивал явж байгаагүй шүү дээ. Хуур цаг юм ээ нүлөө. Тэнийхээс бас юм аадлаа гэдэг юм хэл тээ. Хуур мьюзик фестивал гэдэг. Тий, XMF. XMF ч гэхдээ илүү одоо EDM хөгжимтэй electronic dance music гэдэг ааш тээ одоо яг. Тий, тэр чинь бас нэлээд том жанр болчиход байгаа шүү дээ одоо. Би pop гэж утсан шүү дээ. Хуур нь pop билүү? Хүнүү чи EDM билүү? Хүнүү EDM хаа. Яг ингээд одоо зөвхөн амьд хөгжим биш. Яг DJ set-үүд. Яг DJ нэр ирдэг. Тэгэхээр бас сонирхолтой тий. Тэгээ ялгчхаар бас гоё л та. Тэгээд хуур ч нь яг дуучид ирд тулд юм аа тий. Би тэрлүү болох гэж байгааг. Хуур бол тийм байх. Яг нэг стадионд болтой шүү дээ. А бас. Тэгээ зөндөө юмнууд байна шүү дээ. Зоны цагаан цовц өмсдөг чинь. White. Silence white. Silence white. Бисе юу хчээсэн бэ? Цагаан овц өмсдөг. White. White moon. White walker хчээсэн барай. White walker.
Silence White. Silence White бас нэг анх яж явах юм бол явж байсан. Яг наадмаар болдог болохоор угсаад хүмүүсүүд явчихдээ шүү дээ. Энэ жил болох юм уу болохгүй юм? Өөр үнд Sunrise, Sunset нарт бас их явдаг байсан. Чиний team type-ийх нь тий. Team type ч гэж. Би зүгээр л зун шоуддаг хүн. Миний шоу би шоу жилийнхээ шоудлтын хэрэгцээг 100 хангаад тэгээд жил алгасдаг. Тэгвэл ингээд байшин дотор орохоо надад жоохон гадаа ингээд байх нэг гойс нүдэд байдаг шүү дээ. Гач чим. Них гой ингээд. Синий тий. Задгаа пи уугаал ингээд гадаа яг ингээд бүжиглэхгүй ч гэсэн ингээд голын ирэг дээр ингээд хөгжмийн дунд сууж муугаал тэг ингээд хүмүүстэй ингээд чийлрээл тамхи татаал тамхи татхан татаал ингээд би болохоор яг дотрын үе юм байна. Дотор болохоор ялангуяа өвөл бол би огч чаддаж чаддгүй надад хувцас амар дэртэй байдаг. Тий. Тэгээд яг хуу зун дотор бас ч гэсэн дэжүүл байдаг л та. Битгэхгүй ихтэнийг тийм бачандаа даамж санагдаад байдаг шин. Тэгээд зориглон амар өөр юм шиг санагддаг бас. Яг ингээд бар гэдэг үү? Баарнд ингэж шоудах надад нэг тийм өөр зоригтой юм шиг санагдаад. Мэдгүй ихтэй миний л хувьч юм. Аха. Яг зуны задгаа фестивал оо шоу яагаад ч юм надад яг юм. Юуч гэмээр юм бтэ. Одоо нөгөө юу Spring Break гэлээд дэдэж штэ Америкод. Яг надад тийм мэдрэмж төрүүлдэг. Яг ингээд юм. Үу амарцсан. Yes. Тэг нэг юм ингээл ирч хүч арай илүү ч юм шиг responsibility нуудага мартаал ингээл үу 100 тэг яг нэг найзууд гадаадас ирчдэг бас тэр том шалтгаан яг ингээл оюутан байгаа найзууд гадаад сурж байгаа найзууд яг бүгд ирчдэг болохоор ингээл яг жилдээ уулзаагүй хүмүүс чинь яг 100 цоглорал тэгэл үу тэг шүний шүнжин явж маавал яг тэр нь гоё Тэгдгөө чи октодороо нийлэл бид нар зөв ямар ч зориггүйгээр үү гэж явж байгаа шээ. Би октодтой нийлдэггүй маа. Оо тэгж шүтэр. Миний ганц нийлдэг охин нэрэ чи байна аа. Яг уу чи мана хэдтэй нийлээ. Би тэгж ч бас л галзуу шоуддаг байсан шүтээ ээд ойт юм байна. Тэгээ би бол тэгтээ дандаа дотор л орох туртай. Дотор ороод яг ингээд дотор яг ингээд хөгжмөө бүр ингээд амар мэдрээд ингээд рейв хийж яхаа нээр гоё сайн гэдэг нь тоо. Тийм үү. Гэтэл яг play time-аар бол наагли хаз дээр ингээд яг гоё бүжиглэх нь бол гоё л тоо. Гэтэл яг тийм нэг silence wide sunrise зэрэг төр нэг гадаа яхаар ингээд яг хөгжмөндөө анхаарал явж чаддгүй байхгүй юу. Дотор болохоор яг хөгжмөнд яг ингээд анхаарал яг хөгжмөнд ингээд ороод тээ ингээд бүжиглэхэд гоё байдаг байхгүй юу. Гиснээс нөгөө чихвчтэй part дээр шүү дээ. Тэр чинь play time дээр гэсэн байгаа гэсэн шүү. Гэтэ би яг source-ын ханаас сонссоо санахгүй байна. Гэтэ ямар чсэн байгааг UB password-ийн tent-д ингээд тэрий чинь бас silence юу гэдэг үлээ. Silence party илүү. Silent party илүү. Silent party. Тийм. Тэр бас байх юм биш. Тэр бас амар сонирхолтой. Чи тийм юм явж утсан уу? Би тэр шиг явж утсаагүй шүү дээ. Бас сонирхолтой тий. Гоё хаа. Ингээл бүгд ингээд хөгжим сонсоод байж эснэ. Нэг нэг авсан чинь бүгд ингээд чимээгүй бүжиглээл. Тэ амар сони юм байна. Би нүг тэгэхээр амар гоё аваад харин сторийг нь харсан чинь яг ингээд яг бүгд ингээд бүжиглж байгаа юм зүгээр хүлээгээ. Тэ ингээд хаарлаа хүмүүс юм ярангууд ингээд зүрж хвч аваал. Чөлөөтэй ярьжтэй. Чан манд яр халдгүй тий. Йоо. Чи хаанаа? Яа. Юу гэсэн тийх алхгүй байна. Зүгээр л ингээд чимээгөө өрөө дууда би энд байна. Тий. Тэр бас хөөрхөн санагдаад. Явч үзнэ гэдэг чинь. Явах аха. SMS-ээр дөрөлддөг л. Тий хоол олоод исэн юм аа. Тий хоол олоод дим тий. Тэгээд машингуу ард төмнөнд гэн. Машин. Олон улсын фестивал явъя гэж боддгоо. Coachella нэр. За тийм Coachella. Coachella. Coachella ticket чинь нэг 3 өдрийнх нь 600 мргаанцо байсан уу? 400-аас 600 долларын хооронд байдаг юм л шүү дээ. Бас аваа байгаа. Тэгээд тийм чинь зөвхөн ticket нь. Тэгээд мэдээж дотор нь ороод идэж явна. Тэгээд дээрэс нь тэндээ байрлна. Хотел майхантай байх юм болоо байдаг юм болоо. Майхантай дөхөө. Гэтэ бас хотел мэтэл хүмүүс бууж муудаг.
Тэгээ тийшээ очно. Тэгэхээр ер нь баг 10 саятай очих хэрэгтэй юм шүү. Гац кошлоод явах юм бол тоо. Гэтэ бүгдийг нь үзсэн шүү дээ. Харин тийм л. Тэгээ 3-7 хоног болдог. Тэгээд бүх викендүүдээр нь викенд 1, викенд 2 гэнг 3-7 хоног 3 одоо намралтын өдрүүдээр нь болдог. Тэгээ бүгдээрээ викенд болгоноор хедлайнтэй. Яа. Одоо энэ жил сая Beyonce, Beyonce чинь нэгэн жил ихсэн. Netflix дээрээс шүү дээ. Тийм, чүүснө. Чүүснө. Яа. Чи. Агуу тий, бүр ингээд арахгүй бүр queen юм бэлээ. Яа. Queen би. Би бүр би Beyonce team гэж бодоогүй. Зүр окей, тий, celebrity да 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 гэж битгийж болдог байхгүй зүгээр л. Тэгэл тэрнийг үзэл. За за Beyonce-д мөргий. Netflix дээр Beyonce-ийн Beyonce-г байгаа ойлон. Beyonce л гэж байгаа. Цайрхаад үзэрээ. Яг тоглолтынх нь бэлтгэлийнх нь тоглолт нь өөрөө дээрэс нь яг behind the scenes бэлтгэлийнх нь үеийнх нь тэг өөрийнх нь ингээ бас амьдралынх нь хэсэгэд тэр нэг хүүхдтэй юг нь хэсгийг санаж байна уу? Тэр бүр надад амар гойсон. Хүүхдтэй яа дүүлээ? Дөнгөж хүүхдээ гаргачаад хэдэн сарын дараа бэлтгэлтэй орсон гэж. Аа тийм, тэгээд нүг жоохон бүдүүн мөдөө. Гэчлээд орно гэж хилцсэнийхаа дараа жимсэн болцсон. Тий. Тэгээд бэлдэж жагаад төрснийхаа хэдэн сарын дараа ингээд бие нэлхаар байгаа ш, тэ. Тэг ингээд өвдөж мөвдсөн гэдрийгээ ярьж байхад надад бүр амар санагдсан. Аа. Үнэхээр бүр амар ажилласаг юм уу? Ажилтдаг хүн байлээ, тэ. Тий. Тэр урлагтай бүр ингээд урлаг гэдэг талаас нь. Тэгээ тоглолт нь ч амар л хэлэлтээ. Харин тийм. Юу Coachella би зүгээр Beyonce-ийн тоглолт байна гэж би ч гэж бодсон. Тэгсэн зүгээр л Coachella юм байл шүү дээ. Харин тийм. Тэгэхээр тийм юмыг үзхийн тулд тийшээ явхаар байгаа сте бараг. Надаа хамгийн гоё момент нь нөгөө нэг юу байсан? Disney's Child гарч ирэх юм аа яа байсан. Би бүр чиг шиг би бүр багнас мен аа тийм. Say my name. Тэр бол бүр юу ээ бүр яаж тийм байна л гэж бодсон. Тэгсэн чинь нөгөө нэг тэр чинь хин байд нь штэ. Nelly Oh биш. Хин штэ. Oh my god. Мишель зоё. Мишель Beyonce тэр нөтх нь хүүхэд нь хин блэ? Michelle заяо. Beyonce. Хин гэдгүүлээ. Бүр аа. Нэг хэд хамт болдог чи. Харин тийм. Oh my god. Хин блэ? Хүүе хин блэ? Barbara. Barbara Streisand заяа. Oh my. Oh, Michelle, Beyonce. Danny DeVito. Тийм үсгээр хэлсэн мэл лөө. Чи гял хаагараа. Яг би одоо яг санахын тулд гял сайж гараа заяа. Michelle, Beyonce. Бити нэр нь хэлээрэй заяа. Чи олцноо. Michelle, Beyonce. Чи ойрхон сарилдаг. Ди. Ого. Ди биш юм уу? Юу юм? Эхний үсэн хэлчих. К. К. Кати. Кармела. Камилла яа. Таач байгаа нэрүүд нь зөвхөн амар ховор нэрүүд байдаг. Тийм ховор маур нэр биш. Кэлли. Тийш тээ. Гэвч хүмүүс Beyonce Kelly хоёрыг л мэддэг байс тээ. Чи бүр хүний хинч мэддэггүй Мишель-ийг санджаад байна ч. Хүүе Мишель ч нэг үе сайн дуучин хүүе. Гэтэ илүү баг гад нүслээ. Гэтэ тэр Мишель-ийн фейлэрүүдийг нь харсан уу YouTube дээр. Мишель зааё ингээ зөвөр тайцан дээрээ явж байгаад ингээ унчиж байгаа байхгүй юу? Тэсэн чин Kelly Beyonce хоёр зөвөр харснаа үргэлжлүүлээ дуулаад байдаг за. Гэтэ угаасаа Kelly Beyonce хоёр ч одоолт найзууд тэгээ нэг Мишельтэйгээ найзалдаг юм шиг үү тий. Нэг тийм амар найзууд биш юм шиг үү. Тэгэхэр бас тий. Юу болсон байх уу? Тэгснээ ингээ нүг Beyonce яг нүг яг тэр Coachella-гийн дээр тоглолтын дээр нүг зэр хийд ингээ бүжиглсэн штэ ингээл бүкс бүксээ ингээч мингсэн чин Мишель нь өөрхи амар турхаа яг бүкс мөкс нэх байхгүй. Тэгэл ингээл бүксөө ингээл ингэсэн чинь яг нэг нэх гоё болоогүй юм шиг үлээ. Тэсэн чи тэрнийг нь YouTube дээр ингээд удаашруулаад заяа ингээд. Michelle Kelly хоёр бүр ингээд амар бүкс нь бүр пам пам ингээд амар тийж аахгүй. Бүлийдэд байгаа юм биш үү Michelle? Тэсэн чи Michelle ингээд нэг тийм нэг турхаа юм балаар тэгээд зайлал бүкс нь нэг тийм юм биш заяа. Bouncy биш. Тэгсэн чинь яг тэрнийг нь амар тоцтгож харуулж маруулаа. Мишель амар яа гэмэлээ. Уса жижиг юм байна. Бүлийдэд байгаа шүү дээ. Тэгэл
Явтай яа. За за тэр ч яах. Биос нэг ч хүн фоллоу хийдгүй шүү дээ. Тийм үү? Instagram дээр. Instagram дээр. Би гэсэн даа. Би амар дуртай бас биш ээ. Гэхдээ тэрийг үзсний дараа үнэхээр бас хүндэлсэн. Хүндэлсэн тий. Респект тий. Бас үнэхээр амар юм билий. Тэрийг бас сонирхон өнтөртэй нэг лээ. 128 сая даагчтай. Манай улсын тий 3 сая иргэн зүгээр юу юм бэ? 40 дахин их. 40 дахин их мөн үү? Чи зүг таасна. Намайг. Я таа чаддгүй юм ямар ч их таа бол. Jay-Z. Тэний ийм celebrity family над байна тий. Яг Chrissy Teigen тэр нэг юм John Legend, Kim Kardashian, Kanye West. Чэг интриг юу гэж боддог вэ? Наас нэг амар инфлюенс үзүүлэх хүмүүс биш юм шиг над санагддаг. Зүгээр л зүгээр л байж байгаа гэдэг л тэгэл баярлалаа. Яг Канье ч өөрөө Кимийн талаар ярьж байгаа ярианууд байдаг шүү дээ. Яг надтай одоо миний мөнгөнд болдгоо Ким ч өөр амар баян юм чам. Миний мөнгөнд болоогүй миний одоо ямар нэгэн надтаас одоо шалтгаан гэх юм уу юмд барьцаалагдаж ингэж мөнгөнд болоогүй надтай жинхэнэ байдаг мэдэг гэх нэг тийм юм байдаг шүү дээ. Ярилцлага маяг юм билүү дээ. Бас тэр үнэн л ах. Яг одоо тэр хүмүүс чи хоорондоо чи айгүй л Ким Каниагаас Канитай адилхан нэтворкт таха. Maybe. Тэр чинь яг ингээд харьцаа нь мөнгө нэжлэх юм чи харьцаа нь шал ижилхэн болж эхэлдэг гэж магадгүй дээ. Одоо жинхэнэ хэрвээ энгийн хүн ч юм уу эсвэл нэгэн одоо нэг амар од биш хүнтэй бол тэр хүнд бас амар их мөнгө харагдах байлгүй дээ тий. Харин тийм бах тий. Гэтэ мэдхгүй мэдхгүй. Jay-Z Beyoncé хоёр бол амар кул санагдчих шин. Гэтэ Jay-Z араар нь тавьсан. Араар нь Lemonade. Тэгэл Beyoncé гэхдээ бүр ингээд амар янз бүрийн амар амар дуунууд хийдэг те яг Jay-Z зэрэлдсэн те бүр нэг. Тийм тэр Lemonade гэдэг дуу мөн угаасаа Lemonade илүү ямар дуу. Тэр альбомных нь нэг дуу яд ш те. Бүр яг ингээд араар нь тавьсан байсан гэх. Чи мө boy. А те зүгээр чи бол зүгээр boy штэ гэдэг те бүр яг. Юу хом захиж мөхөөл штэ. Машины нэвдэлч мэвлэл. Амар те. Гай гай мэдээж тэгэл асуудалтай л байдаг байлгүй дээ. Тэр болгоно аа. Homecoming гэдэг нэртэй юм шүү. Документаар нь. Оо тийм шүү дээ. Homecoming тийм. Тэгээд яг ингээд надад тийм easy ч юм уу тийм эсвэл Kylie-ийн тэр makeup brand над нэг сэн санагддаг шүү. Kylie billionaire гэж боддоо. Харин тийм надад сэн санагддаг уу? Надад ерөөс нь нөлөөлдөг үү? Тийм. Боддог болохоор. Maybe. Чихтэй хаяа ингээд орж харддаг уу? Одоо ингээд Юу болж гин а? Ким юу хийж гин а? Discover дотор ингээл хаяа үзээ авч яхаар ингээл баталгаатай гарч ирээд байдсан шүү дээ. Explore Instagram-ын тий. Тий, ард үзсэн шүү дээ. Тэгээ ингээл явж агаал. Би бол хаяа орж харддаг. Бас сони амьдрал тий. За манай Kylie-аар юу байна да? Аа. Манай юу? Тий. Манай Kylie-ийн хүүхдүүд нь сайн биз дээ гэж орж ирж харж бараад. Бүгдээрээ хүүхдүүдтэй. Би бол яг дуртай нөгөө нэг комедиан ч юм уус л дуртай яг нөгөө нэг үзэх дуртай тэндэр гал яг айгу орч харддаг шүү дээ. Тийм. Амар инээдтэй хүмүүс амар гоё дээ. Office, Mindy, Picture of Text эднэрийг болоо хаарч харна. Тэгэл яна өөр миний хамгийн дуртай селеб Instagram. Ali Wong-ийнх гоё хөвчл. Тийм, Ali Wong-ийнх гоё тийм. Яг бүр ингээл хүүхдүүдэд тэр заа гэж зурга оруулсан амар гоё description дээр бичиж ичээд. Тийм. Өөр одоо хний үздэм. Би Instagram-аар тэгэл нэг meme хараал. Тэгэл энэ дизайны юмнууд хараал. Тэгэл баг дуусчихсан шүү дээ. Миний яг Instagram-ы юу. Тэгэл 90-ад оны нөгөө нэг Velvet Coke лөө би тэр page-д дуртай. 90-ад оны яг гоё юмнуудыг оруулдаг. Яа. Тэгэл болов миний Instagram. Бүр амар хаяа зов. Бүр хавин хаяа л нэг candle mantle-ыг орч харуул харна гэхээс. Candle л надад хамгийн таалагдана. Тий. Тий. Зүүн тий. Гоё битээ. Нэг тийм супер битээ л тий. Алуу орч харья. Oh my god.
Мөн кентлэр юу исэн? Юу байна? Би бол кентлийг даадаг. Аа. Тэгтээ нэг онцгой шалтгаангүй дээ. Зүгээр л нэг гоё туранхай охин л байгаа л та. Өөрч юм. Юу гин чархаад л тийм биш. Баяа аль энэ туранхай гоё охин. Яг ихтэй энэ фигурыг бас авч үлдэхин тул хичээдэг л ахалтай гэж. Тэгтээ айгүй олон охтууд ингээл хараал яадаг баха. Яг зүгээр одоо нэг тийм шүүлттэйгээр тэгээд өөрийгөө зовоолгүйгээр юуч үзэж харж байл нь штэ ер нь бол тий. Юугаа харнаа байна уу хэнийг дагнаа уу хамаагүй л тий. Зүгээр энэ яг амьдралын гол эсвэл яг энэ лайфстайлыг ингэж араас нь хөөж амьдрах хэрэг байна уу гэдэг. Харин тий. Тий. Одоо эн чинь лайфстайлыг л рекламадаад байгаа гэсэн үг үстэ одоо ийм гоё ийм амьдралыг харуулад байгаа штэ тий ингэж. Надд бол нэг тийм. Тий энэ энийг гол болгож амьдрах нь зөв буруу юу вэ? Мэдгүй мэдгүй. Юу нь ямар ч юм байх тий. Тийм штэ. Аста би бол хаяа орж харддаг амар хөөрхөн штт. Юу байна да кендала? Сүн сайхан юу байна? Соса, my nets, my hair. Ой. Надад л сүн сайхан гэдэг. Зүгээр хаяа зүгээр матрикс гэсэн байгаа юм шиг санагдаад штт. Оо, стори хийгээв. Нэг юм хүмүүсийг ингээл хараал. Ингээл тал нь угаасаа реклам байгаа штт. Одоо энэ л айдэр байсан. Тэгээд уусаа реклам? Энэ нь юуны реклам байна? Кэсүү би. Тэгэд ийм нэг ганц пост хийхэд л хэдэн сая авдаг ч гэлээ. Бүр амар авт юм шиг л шээ. Тийм эн чинь нөгөө Fire Festival гэдэг нэг боо юм басан шүү дээ. Аа тий. Netflix-ээр бас байгаа. Үзээрэй. Тэр амар сонирхолтой. Гоё. Би яг харж байснаа санаад авах. Яг ингээд Candle Edner чинь ингээд нэг баахан модельүүд гэдэг шүү дээ. Яг адилхан модельүүд. Тэр их чинь Fire Festival гэж зураг хийгээд байсан. Би бүр нэг хальт санаад байгаа байхгүй. Нэг юм тэрнтэй фестивалийнх нь өөрийнх нь рекламж гэсэн тэр үедээ. Фестивал нэгэд юм яг ингээд амар өндөр үнэтэй такстай. Тэг ингээд бүгднгийн авч явангуудаа юм арал дээр ингээд юм бүл бүтэн арлыг El Paso-гийн нөгөө El Paso ч гэж. El Paso. Яа. Гэ амар алдартай хар тамхи чин зардаг чин хэм блэ? Нөгөө кинон гарч ирсэн. Тий. Oh my god, хэм блэ? Шин яхан нэр юу вэ? Хэм блэ? Марко, Маркос. Наркос чин киноныхын нэр нь. Бараг El Paso мөн бахааш. El Paso мөн бахаа. Яа, за зуучлаарай. Тэрний арал марлыг ингээд түрээсэлсэн гинтер гэж мэйгээл ингээд тэг ингээд дандаа юм супер модельүүдтэй тийм ингээд арал дээр ингээд жаргах юм шиг ингээд амар реклам хийцэн. Тэг яг үнэндээ худлаа заяа тэр нь. Тэр арал нь ч биш. Арлаа бол арал нь бүтээгүй. Тэр зохион байгуулж ясан залуу нь бүр ямар ч мөнгөгүй заяа. Баахан хүмүүст худлаа хилээд тэг тиктийг амар үнэтэй тиктүү зарцсан. Тэг энэ яг модель инфлюенсерүүдийг бүгднгийн бүх юм амар инфлюенсерүүдийг бүгднгийн ингээд амар ингээд 70 хэрэг дээр ингээд нүцгэн гүйжмүүж байгаа бахан реклам хийцэн. Тэгээд идэр чи ингээд бөөнөрөө ингээд яг пост мост хийж мэйгээл. Тэгээ баах хүмүүс ягаад амар их тиктүүд зараад тэгээ яг цагаат тулсан чинь заяа арал дээр биш нэг сонин хуучин барилгын талбай малба дээр заяа. Тэгээ ямар ч юм юуч бэлдээгүй бүх юм нь худлаа. Тэг ингээ бүр фестивал юу фестивал хүмүүс ингээд ирсэн. Ямар ч юм нь бэлэм хоол байхгүй. Тэг ингээ бүр онцгой хүмүүс ирсэн байгаа шүү дээ. 10,000 хэдэн доллар, 10,000 доллар төлгээд ирсэн. Тэгээд тэр аим сонирхолтой байсан. Яг ийм том хүлэгтэлт. Тэгээд тэр хүлэгцэн салууны яасан. Тэг шаранд орсон шин. Гэчи Тэгэхээр тэр яг юуг яаж тэгэж хүлэгдсэн юм бол тээ яг хүмүүс тэр модель нэрүүдээ яаж яасан эхлээд нэг жоохон мөнгө орж ирсэн юм шиг байгаа нэр кинон дээрээ тайлбарлаж байгаа та. Тэгээ яг ингээд эхэндээ бол яг үнэн л байсан юм шиг байгаа юм л та. Яг хийгээл зорьсон юм биш дээ. Тийм уулан нь л зорьсон. Нэг тийм амар ингээл залуучууд байдсан шүү дээ. Нэг амар том юм ярьсан. Тэг яг тийм залуу байсан байгаа байхгүй. Тэгэл за гээл бүгдээрээ бэлдэж мэлдээл нэг юм дуу чи хар дуу чи муу чинтай нийлж мэлээл. Тэгээд бүх одуудыг ингэж мөнгөнд өгнө бол төлөөд яг ингэ хийсэн юм шиг байна реклам.
Тэгээ сүултээ тэрэндээ бэлтгэлээ ерөөсөө гүйцэж хангаж чадаагүй, мөнгөхгүй. Тэгээ худлаа хэлээл ингээл болох юм шиг яриал тэгээл. Эш. Амар сонирхолтой. Ер нь фестивал энэ талаар ярьсан юм чтэй. Fire Festival. Эс гоё документаар хэлээ. Сонирхаад үзэл. Тэрүүгээр яг юу хэлэх гээд байна вэ гэхээр харсан юмдаа бас те. Нүг Монголд хэзээ ч тийм болохгүй л хаал. Play time-ийн нэг бичлэг өгдөг шээ. Амар нүг савж байгаа. Тэгэл нүг амар шороон дээр ингээл савж маваалс те нэрэ. Play time-аар юм юм болдог малдаг. Тэр ингээд жил болгон ганц жилийн тэр видео цацагдаад идэг те. Шэйрлэгдэв. Жил болгон гэдэг үү? Жил болгон. Тийм. Би нөгөө даа л харчихсан тэрний. Тэгэл амар энтер гэж минь. Тэгэл тэрнийг нь хараад эцэг хүүдтэй чи яста play time явахгүй шүү чи. Аа. Тэгдэг хальтаа. Тэр чинь өөрөө соёо шүү дээ. Бүх метал концерт, бүх метал тоглолтын дээр болдог л. Тэр чинь болдог юм. Аа. Хоорондоо тэр хүмүүс ямар бибинийга үзэн ядаж зодтолтоод байгаа биш. Тин ингээд тээ бүжгэлж шүү дээ. Нэг бодлын. Тэдний хувьд бол нэг бодлын бүжиг тээ. Тийм. Тэгээ тэнд ойртохгүй байл та. Тэр өөр хүмүүст халтаагүй шүү дээ. Тийм. Нэг сонио нэг тал руугаа амар туйширчдаг хүмүүс монголчууд. Би одоо Facebook хэрэглэхэд болоод амар удчихна. Би ч гэсэн. Би яг цэвэр групп, ажлын группээр л ашигладаг. Аа. Facebook юу ерөөс орхоо олцсон ш нь гэсэн үү? Ерөөс орхоо олцсон ш. Орох нэг хүсэлчгүй болцсон. Яагаад гэсэн бол би бүр мессенжерээр л одоо ашиглаж байгаа. Facebook-ийн аппликейшн дээр юу ч байхгүй. Тэгэл компьютер дээр оруулал нэг яг нэг сургуулийн групп мөрөв ч юм уу тийм маяг ачаал тэгэл окей. Нөө мессенжер ч тустай аппликейшн шүү дээ. Группийн ус тустай аппликейшн болгочихвол гоё тий. Тэгвэл бүр Facebook-ийн хэрэг байхгүй боллоо. Тэгээ групп зөвхөн групп руу дөрөвгөө ордог. Тэгээ мессенжер шиг. Эсвэл мессенжер дотроо групп руу ордог байвал бүр найс. Ганц аппликейшн. Группын дотроо мессенжер л үгүй ордог. Эсвэл тэгээ түүх нэрээ өмнө. Гэхдээ ажлын групп бас хэрэгтэй гэдэг юм аа. Аа. Тэгээд амархан групп бүрдүүлж ялж байгаа нь яг Facebook болохоор. Хүн болгон Facebook тий. Хоорондоо файл маяг шеэрлэхэд амар амар идэв шин. Найзуудаараа гурлаа групптэй тий. Аа. NTS. Инц. Бүх зургуудаа хийдэг. Хай орч үздэг үү тий. Үгүй. Би харин Facebook оргоо олцсон чи яаж үздэг. Тэгснэ миний зургууд авах. Миний зургийг юу вэ? Ханаас ч олж болтгүй. Тэгснэ ганцхан инцент орж миний зургийг авдаг мавдаг. Юу вэ? Группийн групп руугаар л орж нэг хуучны зургууд олж авч байгаа юм чи. Тэггүй бол миний зургийг олж байхгүй. Царай нь олдтгүй наад зү. Тэр чинь ер нь зөв юм шиг байгаа маа. Тийм шүү. Одоо нөгөө deep fake гэд юм болоод байгаа байхгүй юу? Одоо application програм гэх юм уу? Аха. Яг ингээд хүний ямар ч биен дээр ямар ч хүний царайг ингээ бүр хөдөлгөöntэй хамт фотошоп хийж байгаатай адилхан ингээд холдог болсон. Жишээ нь одоо ингээд жишээнүүд байгаа байхгүй юу? Нэг ийм rap map хийж байгаа хүн дээр Обамагийн царайг ингээ залгацсан. Төнгөд ингээ бүр хөдөлгөөн мөдөлгөөн reaction эдэр нь бүр яг зөв хийдэг. Тэгэд бас дээрэс нь Обамагийн ингээ бүх бичлэг хийдэг ингээ татаж аваа зэрэг. Тэр хүний царай чи хаас айгу амар их байгаа штеп. Бүх контентүүд ингээ бүгднгийн цуглуулад тэгээд AI ингээд бүгднгийн одоо энийхээрээ ингэж хөдөлтийм байна, уралхаараа ингэж хөдөлтийм байна, хаолоо ингэтийм байна гэж судалчдаг. Тэгээд шууд deep fake гэдэг програмаар ягаал тэр хүний Обамагийн одоо царайгаар юу ч хийлүүлж болдог хоолоогоор нь. Шууд ингээд fake news хийх боломжтой болж байгаа. Тэгэл яг хэлдэг юм. Ер нь хальт харахад бол анзаарахдаггүй худлаа гэдэг нь. Тэгээ Трамп мам Хиллари эднэрийг ингээ бүгд нь хийсэн байдаг шин. Тэгээ хамгийн гол нь порнод гэж холбоод нэг гэдэг юм чинь. Тэгээ селебрүүди одоо чинь Кендлийн царайг ингээ битүү байгаа штэ Кендлийн царайг. Тэгэл яаж хөдөлж байгааг нь бүгднгийн судалж штэ. Тэнгүү тэр царайг аваад нэг порнодын ижилхэн төстэй бийтэй порнодын нүрэн дээр залгаал кендл болгочихж байгаа байхгүй. Тэр хиний Эмма Ватсны юу яваад идэв чи бичлэг нүцгэн бичлэг. Талгааг ин царайг ингээ залгацсан. Тэгээ яг ингээд ам ам ингээд яг хөдөлдөг. Одоо Snapchat л юм да.
That's why би яад Snapchat-ыг болсон бэ гэхээр яг нүүр уншдаг байхгүй юу? Нүүр ингээ бүгд нь уншингуудаа ингээ тфик. Тэгээ одоо ингээ хажууд тишээ тий, хажууд тишээ ингээ харч марангууд яг дагаж хөтлөлт мэдлээ тий, тий. Би бол цаашгаа энэ бол цаашгаа CIA ч юм уу тий, одоо янз бүрийн хөтлөв явдаг байх гэж боддог. Уусан миний revenge porn гэдэг байгаа байхгүй юу? Одоо ингээ намайг жишээ нэг хүн би одоо нэг залуу гомдоцсон байлаа гэж бодъё л та. Тэр залуу надад уурлангуудаа порнод дээр миний эсвэл нүцгэн хүний биен дээр миний толгойг аваачаад наагаад ширлээд байвал тэр би биш гэдгийг яаж батлах юм те? Яг хэрвээ амар сайн байх юм бол ёо revenge porn гэд тэрийг тэгээд би хэн хийснийг ч мэдэхгүй байж магадгүй ш те. Тэгэхээр би миний бодлоор интернетэд царайгаа баг байх л зөв юм байна гэж. Намайг тэгээд ах ч юм байхгүй байх л та гэсэн. Яа, би бол надад ч угаасаа эртнээс амар аюултай юм шиг мэдсэн байсан аахгүй. Эртнээс бүр ингэж мэдсэн. Тэгээл ерөөсө царай мэрэгаа нэг харуулах болцсон. Тэг яахоо Instagram дээр нөө нэг story дээр л нөө нэг close friends-ийн story дээр л яахоо царай мэрэгаа оруулах нь гэхээс яг public болох хэвээр хэцүү мөлий. Тийм. Ер нь бол одоо хизээч чадахгүй байх. Гэш. Бид нэр одоо биднэрийн үнгүү програм болгон биднэрийн одоо бид нар логин хийснээрээ биднэрийн одоо identity-г ерхийдээ бол үнэлж байгаа гэсэн үг шүү дээ. Өнгөө програм одоо Facebook, Instagram гэдэр чинь бүгдээрээ биднэрийн information-аар л цалгалж байгаа. Тийм. Одоо бид нар ямар реклама үзэж байна, юу сонирхож байна, энэ болгоноор ер нь л реклам хийгээд явж байгаа шүү дээ. Аа. Тэг хамаагүй юм руу логин хийж болохгүй. Мэйл зээлэр бүр амар мэйлүүд ирдэж шүү дээ заримдаа. Тийм. Тэгдэж чам ээж мэжэд ингээд та шууд монголоор заяа. Та тэдэн доллар ажиллаа юм ажиллаа. Ийшээ лог хийн орж шагналаа юм уу? Тэр гэж ингээд. Ээж чинь болохгүй юм л орсон байна. Тийм болохгүй юм бол санасргууд. Тэ нөгөө фэйсбүүкээр ингээд дуу чин наара ингэсэн байна. Гэснээ дараах комментэд байгаа линк руу орж үзээрэй. Энтэр хэцээ юм яваад байдаг шүү дээ. Тэр чинь юу авчдаг вэ? Тэгээ тийш линк руу н оронгууд өө фэйсбүүкээс гарчлаа дахиад логин хийгээрэй гэдэг юм гарчдаг байхгүй тийм үү аа тэнгууд яг анзаарах юм бол дээд юу н фэйсбүүк ерөөсө хамаагүй шал өөр сайт руу ингээ орцсон тэгсэр нэ фэйсбүүкийн логин нэгдэг тэнгууд мэддэггүй хүн жишээсэл анзаарахгүй байж байгаа хүмүүс фэйсбүүкийнхаа логины код пассворттайгаа оруулчихдаг тэгэхээр фэйсбүүк рүү орох гээд тэнгууд шууд цаана байгаа програм нь тэр логин пассвортыг ингээ авчдаг Yeah. Тэгээд хүмүүс Facebook-аа алддаг. Тэгээд Facebook руу н ороод хүмүүс рүү өө мэндэ мөнгө зээлж мөнгө зээлж гэж бичээд өгдөг. Вау. Юурээс identity хулгай гэдэг чинь тгийж хулгай хийдэг. Хүмүүс сайт руу хамаагүй ингээ ороод хамаагүй логин хийгээд байгаа болохоор ерөнхийдөө пассворд алдаад тэгсэн тохиолдолд гэс пассвортоо солиол. Амар аюултай. Одоо ер нь дандаа л анзаарахтай байж байгаа юм. Identity theft is not a joke, Jim. Ямар үлээ? Many families suffer every year. Dwight did not. Dwight бүр 10 жилийн өмнөөс л мэдчихсэн байна. Identity theft. Хүмүүс болсон. Тийм, тэгээ нөгөө 40, 50 таа ч юм уу, 50, 60 таа хүмүүс яг эд одоо Facebook хэрэглээд А тэр нөгөө нэг хамаа намайг юм уу ороод You be commenting нөгөө юу гэсэн чи? Especially this not in usual нарц юмсан. Хүш нэрээ үзье. Би өчтөр үзэхгүй. Та нар үзээч гоё аха. Тэгсэн чи яг энэ Facebook-ын тухай ярьсан зү юм. За. Нэг шинэ залуу байла баяраа гэд. Тэр юу ясаа хөдөө очиод тэгэл ингээл эмээ өөдөө Facebook нээж өгсөн юм байна л. Эмээ ингэсэн гисэн. А тийм YouTube дээрээс штэ. Нөө нэг өөрөө ингээл Facebook үзэлсэн чи эмээ өөнд. Тэ чиээс тэ Facebook-ээс өөр юм хийхгүй байх мэхгүй байх гэдгийгсэн чи эмээ өөдөө нээж өгсөн чи Маргааш өдөр эмээ өвөөнаас ингээл фейсбુક ордог болсон гэсэн чи ойр хавийнхын эмээ өвөөнөр нь бас оо ихчтэй энэ утсан дээр нэгэд үг гэсэн Nokia дээр барьж мэдсэн нэг тийм нэг хөөрхөн хөөрхөн хандин тэр YouTube дээр байсан нэрээ тэр айгүй энэ тэр санагдчихсан гэсэн эмээ өвөө нэг эмээ өвөө нь өөр хүний зургийн дээр лайк тарсан чи эмээ нь уурлаж болсон хүн хөшчүүл айгүй их ашигладаг болсон байлаа харин тийм тэр тийм нас манай аав ээж бол юу надаас илүү хэрэглэн Facebook-ыг бол гашаа шьт. Над руу бараг өдөр болгон ямар нэгэн мэдээ явуулдаг. Тэгэхээр яг тийм одоо ингээд
комментэд байгаа линкээр дарж орж үзнэ үү гэдэг ховт живрүүл орохгүй байхыг хичээгээрэ. Ээж аа чинь угаасаа яваада хэлээрэ. Хулгай. Тэгээ өөрхий тэр нэг хүм зүгээр энгийн хүмүүс ярилцсан байдаг шүү дээ. Тэр чинь бүгдээр алдсан хүмүүс. Фейсбук аа тэр нэг арай нэг гайгүй ус турччихжээ л нэг залуу алдсан байсан шүү дээ. Тэгээ баахан хүмүүс л өмнө зээлсэн. Амар их мөнгө зээлсэн. Ус турч юм уу нэг твиттерийн нэг яраг өрөөт залуу байсан юм аа. Тэгээ мөн баахан хүмүүс хүмүүсээс мөнгө зээлсэн тийм. Ашиг танил хүмүүс болохоор яг ялч шүү итгэцэн л юм байна. Тийм тэгээ нэг их мөнгө биш нэг 2-300 мянгаар нь зээлээд ахын хүмүүс за за гэд тэг амар олон хүнээс зээлсэн. Эш. Сошиал медиа. Тэгэхээр ярьж байгаа юм сошиал медиа ярьчих юм аа. Тэгээ. Гэхдээ яг сошиал медиад ер нь Instagram л ашиглаж байгаа дөө. Тэгээ өөр бусад юм нэг ашиглаа билсэн болохоор. Мэдэхгүй. Ер нь юу алж байгаа мэдэхгүй байх шттээ. Болов Facebook дээр бол Twitter бас нэрээс ашиглаггүй заяа. Тэнгүүд яг юу бол хаа нь юу болж байгаа юу гэсэн мэддэггүй би. Харин тийм. Тэгэл нэг таньдаг хүмүүс л энэ яаж байгаа вэ? Юу болж байгаа гингүүд. Оо наа чи болоод өнгөрцөн шттэ. Чигшг. Чи тэр ивентүүд яад мэддэдтэй. Instagram-аар. Зарим нэг нь Instagram-аар зарлалтыг юм Instagram-аар л зарлалч ивэл тэгэл Instagram-аар зарлсан нэр нь очил. Тэгж байгаа шттэ. Би яг ингэ ярьж байгаа шттэ тий. Conspiracy л орох гэдэг юм аа. Хадгалч хадгалч. Social media-г бол би бол амар мэдгүй яа тэгэл Mark Zuckerberg-ийн conspiracy гэдгийг дараагийн юм дээр ярив. Тэр чинь нүг тэгэл ноутбукныхаа жишээ нь одоо Mickey-г тэгээд камерын дээр чи яа тагилдгөө. Тагилдаг шин. Би ч гэсэн гэж. Би шахны ленд наачдаг шин. Оо юу вэ? Юугаар наачдаг шин нүг нүг барилгын нүг юу юм? Санц электроник электроны нүг хар даун юу гэдэг шин тэ. Хар скоч мууч. Тэргүүр яаж гараа илүү сайн харагддаг баг. Би бол би яг шинэ компьютер ангуудаа шууд хамгийн дөрөнд тэрнийг хийсэн. Тэгээл Mickey нь бол Mickey нь бол яадаг вэ? Йоу, MacBook төмс яа гэмшгүй л тээ. Mickey яг ингэ таачдаг бас. Камераа ингэ хаачдаг. Тэн тэн камераа л хаачдаг нэг. Угаасаа ашигладаг юм чи. Эвгүй тээ. Эвгүй. Тэр нөгөө Black Mirror-ийн юу үзснээс хаш бүр эвгүй санагдаад. Нэг камераар нь рекорд хийдэг. Black Mirror шинэсэн юм уу? Муу байсан. Оо, птер. Чи үзээгүй юу? Үзээгүй байна, птер. Би Netflix-гүй. Угаасаа 3 ангил гэрсэн бэл. Оо, зүт. Би Netflix-гүй байгаа тэгээд одоо утснаа. Black Mirror чинь бас яг л анх season 1 гарч ахт нь анх үзэж эхэлчихсэн. Угаа season 2 гарч ахт нь анх үзэж эхэлчихсэн. Тэгэл хоёрхан season гарцсан байхад үзэл Вау. Йоо, дараагийн season хэзээ гарах юм бэ гэж амар хүлээж. Анх амар супер эсэн тий. Одоо тиймэрхүү сэтгэл хөдлөл болсон болохоор. Надад нүг тий. Netflix-д орсноос хойш жоох мэрц юм шиг санагдсан. Netflix-д байхаас өмнө нүг англи нүг нэг A4 билүү. Channel 4. Тий, тэргүүр гардаг байхдаа яг илүү чанартай. Тий, эхний одоо энэ санагч чинь хэдэн сезэн үлээ? 4, 5. Эхний 2 сезэн супер бол амар эсэн шүү дээ. 3 энэ сезний өмнөх ч гэсэн дайжгүй лээсэн. Энэ сезэн бол муу байл. Надад нэг таалагдаагүй. Тийм. Тийм ч dark байгаагүй. Эсвэл бидний юу бүр ингэ бүр булангарцсан юм байна. Булангарцсан. Бүр амар dark болцсон угаасаа. Нэр хүмүүс нэр Black Mirror үз гэж хэлэх юм байна. Тэ? Үзээг бол л үзээрэй. Гой гой. Ялангуяа эхний сизнүүд бол бүр амар гой. Амар гой. Жинхэнэ бүр ингэ. Чанд ямар ангиуд нь хамгийн таалагддаг? Надаа 50 million marriage амар таалагддаг. Аа, чи тэрийгээ дандаа ялдсан шүү дээ. Тэр чи ихний сизэн те, ихний бүр ангиуд л үү? Ихний. Тийм тийм. Тэгээд that's why надад амар хоногшсан аахгүй би бүр. Үзэл ёо. Тэр бас хүнд те. Тэр бол хүнд анги. Хүнд анги. Үнэхээр хүнд анги. Бүр яа юу ч тайлбарлалтгүй те тэр нь. Юу ч? Ёо. Сонио амьдралыг нэг юм дилегттэй боксонд оруулцсныхаа ерөөсө тайлбарлалтгүй те. Тэр яа юу байсан бэ тэгээ. Зүгээр л талент шоуийн бэлтгэлийн юу юм уу хаашийн. Эсвэл дэлхийн ертөнд зугаасаа тийм болчихсон юм уу те? Амар сонио. Тэр надад яг ингэж тайлбарлалтгүй амар гойсон надад шүү. Тийм. Яг одоо яг одоо амьдрал ийм байна гэж шууд явцдаг. Уусаа тэгээл нээ амар их талент шоунууд байдаг шүү. Тэгэл
тэр залуу нь ингээд яг үндэ ингээл амар эсрэг ингээл хийсэн те тэгсэн чинь шууд тэрнийг нь чи наатаха ингээч л те гэл нүний шүүхч мөхч те гэлстэй чи ястай вау маа гэлтгэсэн чинь шууд нөгөө залуу чинь ингээл мөхчлээс ч аахгүй те тэр охиных нь юунд амар дууссан те баа одоо ч хүртэл тэр клипүүд нь санаанд орж ирээд байгаа тэр амар новшин хамгийн новшин заяо яг одоо бийлсэн байгаа нэг юм байгаа байхгүй юу рекламын үзэхгүй болвол үргэлжлэлтгүй реклам хар үз гэдэг те YouTube яг тэгээд байдаг те яг skip хийж болохгүй заавал үзчихийж ингээд дараагийн юм л орох гэдэг YouTube Facebook дээр ч бас нэг тийм байдаг штэ ингээд Facebook ч гэсэн 13 секунд үздэг штэ яг ингээд үзэл үзэж ангуут гэдэг юм айд гараад ирнэ амар чухал юм үзэж ах чиндэ гэл тэнгүүд ингээд заавал тэр нь үзчих дуусчих заа ингээд дараагийн гэхдээ бас тэрийг өөр одоо яах вэ тэр нь цаана YouTube дээр контент бэлдэж байгаа хүн ямар нэгэн юмнаас мөнгө олох хэрэгтэй шүү дээ тийм үү тэгтэл яг тэр бэлдсэн байгаа юмс тийм хань тийм бэлдсэн тэр угаасаа ер нь ингээд анзаараад байхад хинх юм амар төгцөн тэр нөгөө ингээд бибинд оноо өгдөг оо май гад тэр no style тийм гэдэл нь яг таван од энэ төр гэж өгч мөгөөл өгдөг тийм ингээд тэр одон сайн байх тусмаа ингээд илүү юм хэрглэж мэрглэж үзэж мэдэж машин зашин явж болдог. Байр маяр ахаа тэр одыг харддаг. Йоо, shit, тийм болчвол бүр ингээд байнга ингэж айтайхан байх гэж бүр зовн өстэй. Тэгээ сүйд нь бүр төвчээр нь бараад бүр хамаг хараалаа хийддэг тэгээ бүр. Тэгээ бүр нэгэн од модтой олцсон. Тэгсэн чинь нэг одтой олцсон чинь машин чонж болох болчтой шин. Тэгээ яг ийм бензинтэй машин энэ төр. Хятад тийм юм байдаг. Харин тийм бас бийлсэн байгаа өстэй. Тэгэхээр өөр чи эхний ангиудаас чи юу байдг вуула? Миний сэтгэл танагшсан бас яг нэг ингэн тэр чин сүүлийн сизон байсан баха. А, видео тоглоомтой. А, видео тоглоомтой тэр бас амарсан дэ. Юу амарсан аа юу? Тэр бүр амар гоёсан. Тэ. Тэр яг үндэ хит ганцхан секунд л тэр тоглоомтой байсан мөнхгүй тий. Тий, ээж нь залгаснаас болоод бүр амар фейлддэг нас өвчтдэг. Уцаа өөрөө мангар юм шиг аваа орцсон шүү дээ. Уцаа авч орохсгүй байсан шүү дээ. Тий, тэр чин угаасаа ингэ тагнуулдах гэж зураг мураг авах гэж ордсон шүү дээ. Тэр бүр тэр бүр амар гоёсэн. Аалцсан аалц гарч ирж байл. Хөшөө. Хөшөө нууны юу гоё? Black bear л үү? Ямар bear лээ? White bear л үү? За хүн нэг ярта. Нэг эмхтэй нууны хүүхд шата найзлуудтай хамт хүүхд шатаачдаг. Оо тий. Тэр анги бол амар анги. Тэр бол надад хамгийн амар анги. Тэр эмхтэй яг үндэ crime үлдсэн байгаа байхгүй юу? Тэ тэр За за энийг яриад явах втэ. Хүмүүс үзээрэй Black Mirror. Ханд арай удаан кино ярьчлаа нөө. Кино ярихаар үзээгүй хүмүүс бас жоохон уйдахтай юм шиг лээ. Уйдахтай, уйдахтай юм шиг лээ. Энэ бас кино ярихгүй байх гэж. Тэ яг хөө Black Mirror үзэхгүй юу? Тийм. Тим нүник юу кинонод юу нэг их болцсон. А апокалиптик юм эсвэл нэг тийм дистопиан тийм тийм. Ирээдүг жоохон зүгэнж мөн үнсэн тийм нэг тийм. Надад яг технологи ер нь ингээд юм бид нар лөө буруугаар яаж байгаа. Тий. Амар буруу амар их тий. Кинонод яг их гард болсон тий. Тий. Надаа нэг дээр үе нэг тийм кинонод гоё юм аа. Ер нь бол Терминатор ч баг л тийм байсан шүү дээ. Нөө нэг яг одоо жишээ нь би яг ийм кино хий гэж боддог заяо. Яг одоо үе харуулсан. Тэгтээ одоо яг Тесла төрөөг үч юм уу те? За. Эсвэл Айнштайн төрөөг нь заяо. Тэр чинь нэг тийм нэг тэр хід одоо ин амар чухал хүн байхгүйсэн бол манай одоо энэ дэлхий бас ямар байх байсан бэ гэдэг нэг өөр штэ те. Чи гэхдээ яг Айнштайн л байж ижил гэж бод. А за за зүгээр жишээлэл штэ. Жишээлбэл oh my god. Үгүй Айнштайн байгаагүй бол өөр хүн байж болох юмсан гэж чанд бодогддог юм уу? Заавал Айнштайн биш. Харин тийм өөр хүн байгаа заа юу? Тэр өөр хүн Айнштайнаас арай өөр нээлт хийцэн заа юу? Тэнгүүд манай одоо энэ байгаа ертөнц арай өөр болцсон те. Гэтэ яг 2019 тэгсэн мэт л арай өөр. Тим кино байдаг шээ санагдах юм. Байдаг те. Нэг тиймэрхүү тийм. Ямар кино илээ? Аа. Нэг ойрхон байгаад байна яг нэг тийм. Тим кино их амар таалагддаг надад. Яг ингээд яг 2019 те 18 19 он. Гэтэ яг нэг тийм Нэг тийм нэг гол чухал үйл явдал төрөөгүй гэл хэлэрч төрөөгүй ч юм уу гэдэг нэг юм. Battle of Robots дээр нэг гэдлэрийн багна. Тин тэр олон янзаар үхэж идсэн шүү дээ. Тэр нэрхүү юм. Тэгээ нөө нэг одоо жишээ гэх юм бол нүг юу вэ? Хүүхэлдэйн кино гэх юм бол Good Dinosaur.
Good dinosaur дэр чинь good dinosaur л үү? Мэдгүй би тэрийг үзэж шин. Оо, тэрэн дээр ингэдэг байхгүй юу? Солир дэлхийг ингээд мөргөөгөө. Тэгээд үнийг dinosaur чинь үнийг яг амьдаар үлдсэн. Тэгээд dinosaur-ууд ингээд өөрөө өөрснөө хүсн өсн дивжээд ингээд а яг ингээ хүн шиг болж малол ингээл тарилын талбай хийж мэгэл ан ман ам ман хийж мэгэл яваад байдаг яг тийм тийм байхгүй яг тэр шиг тийм кинонууд аа айгүй таалагддаг. Гэтэ яг ямар кино гэдэг хэлж мэдэхгүй байна. Нэг үзсэн кинон гэх юм бол нүуний юу вэ? Кера Найтлигийн тоглосон нэг дээр үеийн кино цай 1950 оны үйл явдлыг гаргадаг цай. Гэтэ тэр үед болохоор ингээд хүүхдүүдийг багаас нь ингээд өсгөхдөө чиний энэ эрэгтэн чиний энэ бүх юм чинь өөр хүнийх шүү гэж үсгдэг. Чи угаасаа том болоод эрэгтэн бүх юм надаа өөр хүнд донор болох гэж үсгдэг. Тим кино. За. Тэгэл ингээл тэгээ би би нэг Кера Найтли болохоор нэг өөр залууд хайртай болчдаг. Тэгээ хайртай болоод тэгээ тэр залуу нь яг том болоод 18 эсхүрээд хөрхийрээ шүү угаасаа донор болдог. Шууд бүх юмаа ингээл өөр хүмүүст өгдөг. Тэгэл яг гэтэ тийм юм хийж байхгүй шүү дээ. Одоо байхгүй шүү дээ. Гэтэ яг тэр үйл явдал нь болохоор 1950 онд гардаг. Сонир мойз. Өөр реалитигийн тухай. Тийм өөр нь. Тийм би тийм өөр реалитигийн тухай үзэх туфта. Rick and Morty ч юм уу те нэг тийм нэг. Яа. Хэрвээ тийм байсан. Футурама ч юм уу. Миний манай подкастын яг интроны аяг мэддэг бол бас Футурама яа байгаа. Тийм хоёр дахь интро. Дөрөн мөн нэр үүдэж тусгасан. Үдөөс сусан штэ. Нийтлэгч орчоос. Йоо! Тэгвэл ямар гоё. Харин тэгвэл ингээ бүр энэ тэндээс нүзмээр байна. Яг нийтлэгс байгаагүй үед гэх юм уу тэр үед бол танд нь онлайн watch гэдэг юм уу? Тийм. Watch online, watch online series энэ гэж. Нэг линкээр оронгоод тэгэл дахиад баахан линк гарч ирэв. Баахан линк гарч ирэв. Тэгээ жоохон X дарахгүй жоохон удчингууд зүгээр өөдөө зүгээр sex хийж байгаа юм. Дэлгс төрөн гарч ирэв. You will not get bored of this game. Кич мэлтэй нэг тийм дараатай нь гарч ирдэг. Хоёлын өөр нэмэр киноч юм байна. Харин тийм ээ. Уйсэл тэмээтэй. Би одоо ихтэй яг амар кино мэн бас нэг үцгээ болцсон. Нэг үе яа бодвол яг бүрэн хэмжээний кино. Дандаа л цуврал зээд байгаа. Тэгээд Toy Story үзсэн үү? Гүш. Ноо. Toy Story магаш үзсэн. Тэр нэг юм мим байсан шүү дээ. Одоо ингээд шинэ гарч байгаа кинонууд ингээд пострууд тавьчихдээ шүү дээ. За. Нэрүүд. За. Тэгсэн чинь Toy Story, Aladdin, Man in Black, Child's Play. The 90s are back. Тэгсэн чинь доор нь нөгөө Jumanji-гаас нөгөө Robbie Williams гарчсан. What year is this? А тий харсан. Яа, энэ хитэ юм бэ? Надад бас ингэж бүх юм ингээл тавтаад амжсан юм шиг. Тий штэ. Болооч штэ. Тийм чинь кино үзмээр штэ. Ямар нэг юмний дахиж хийсэн дараагийн анги, prequel. Надад бас яг хөгжим ч гэсэн яг тийм санагддаг. Хөгжим ч гэсэн ингээд дээр үе old хөгжмүүдийг яг ингээд sample хийгээл яваалаа юм биш штэ. Угаасаа. Биний бүр цоо шин кино үзмээр байна. Тий. Хөгжмийн яг хитгэн л нэг одоо давтамж байдаг тий. Яг тэр давтамж дээр нь л ингээл нариулал яваад. Тэгэл тэрнийгээ дахин ашиглаа л яваа. Тэгээ одоо ингээд нөгөө 10 жилээр ингээд бид нэг мод гэдэг ааш тий. Одоо нэг 80 90 он нэг буцаж ирээд байгаа юм шиг хөгжимч гэсэн нэг тэр үеийн ностальжик тий. Тэр үеийн дуу татгстай юм шиг зарим нь бүр юм диско миска шиг. Тийм юм дээр амар их тоглолтгоо. Гоё л та би чуучны дунд дуртай л та. Фестиваль ярьж байгаа юу? Надаа Woodstock нэр гойсон гэдэг. Дээр үе юм бүр нэг хиппи нар те бүр ингээл үу хай болсон. Оо гэж. Одоо юу юм биш баг. Burning Man гэж болдсон штэ. А тийм үү? Burning Man-ыг мэдтгөө. Үгүй. Тэр яа дээ? Burning Man бас цөлд болдог. Тэгээд ингээ бас янз бүрийн art installation бүр амар амар art installation архитектурд аягүй хүчтэй шүү дээ. Art installation-ийг дэр хийдэг. Сонссон байна тийм байт. Тэгээл ингээд нэг амар халуун яг ийм Mad Max-ийн юм уур амьсгалт. Тэг ингээ хүмүүс юм баг магтай. Тэг мотоцикл мотоциклтай. Тэг тэнд ингээ хамаагүй sex mix хийж болдог, орж юм орж хийж болдог. Хар тамхи мамхи хамаагүй татдаг тийм. Илүү
одоо wild гэх юм уу? Аа. Team festival. Ямар алдартай шүү дээ. Burning Man гээд. Очоо. Сонирхолтой юм байлаа. Бас хэрвээ боломж гарвал сонир. Coachella-гийн ер нь илүү team dark хөвлөрнө. Илүү галзуу хөвлөрнө. Dark web хөвлөрнө юм байна гэж. Deep dark web хөвлөрнө. Киснес. Dark web орж үзсэн чи. Гүш тэр яг юу юм бэ? Айгүй их тийм. Яг юу юм? Dark web гэхээр би шууд нэтээс dark web гэж хайх юм уу? Үгүй. Чамд уус гарчихгүй тэгэхээр. Харин тийм. Тэгэхээр яаж болох вэ? Браузераас ойлно. Tor гэдэг өөр браузер аа. Tor гэдэг Google, одоо Google Mozilla шиг адилхан Tor гэдэг өөр браузер яд татсан юм байна. Аа, тэгээд тэндээсээ search хийх юм уу? Ваа, би ерөөсө тэрийг ойлгочих кинон дээр амар их гараад да. Тэгэл тэгэл амар амар нэг байд юм шиг үлээ. Тэрэн дээр ч хар тамхи хэмээ хэмээ их зар юм шиг үлээ шүү дээ. Хүний 8 хар тамхи sex slave. Deep dark юмнууд бүгдээрээ баа. Чи сая хэл хэрэггүй байж. Хүмүүс одоо сонирхно. Би ч гэсэн нэг орж үзэхэд ороод үзчихгүй дөө тэгээд аагаад тэгэл шууд аагаал тэгэл за за энэ дэлхийн ертөнц зүгээс сүнсэн байх гэж ойлгом. Юу гэж тээ. Чи нэг сонио пессимист гэж шин. Гэхдээ угаасаа тийм аахгүй. Бидний орчин тойронд мэдгүй штэ. Мэдгүй аахгүй юу? Гэтэ гоё юм ч гэсэн байгаад тэр их гэсэн мэдгүй штэ. Тийм штэ тий. Юу л христийн шашнууд чи за за христийн шашин гэж мэдгүй юм байна. Ямар ч сан дэлхийг бол там гэж боддог заа юу. За. Дэлхий бол угаасаа там. Тэгтээ зүгээр л сайн сайхныг зүгээр харж амьдрах хэрэгтэй гэж юу? Дэлхий бол угаасаа там гэсэн. Бид нар угаасаа там байгаа юм билэ. Тэгэл зүгээр л тэр нэг юм ингээл. Угаасаа нөгөө бодтын шишин ч гэсэн тэгдэг үстэй. Тэг. Нэг там гэсэн юу байдаггүй ш. Бодтын шишин байдаггүй шээ санагдах юм. Там гэж байхгүй л те. Яг нөгөө ингээд одоо хамгийн баг үе нохо гэдэг ч юм уу. Ингээд 7-8 үе яваад гэважинд очдаг, гихэрэлд ядаг мэдэг. Тэ ингээд дахин төрөөд хүм болж дахин төрөөд идэг. Одоо өмнөх нүглээд уусахын тулд гэдэг үлэн. Би бол тэрийг яг үнэн гэж үтж байна. Яг би нүглтэй болохоор л тэгэж хүм бол төрж байгаа. Тэрнээс биш нэг азтай дэ биш байх гэж бодд шин. Хүмүүс гэдэг уурална, бата бол ууралсан энэ дээр бол. Тэ хоёр төрлийн хүн байгаа байхгүй те. Нэг нь зүүнний үзвэр дээр будаа мудаа гэж боддог. Зүүнний үзвэр дээр будаа болж төрөө тэгээл. Би бол эсрэг нь гэж боддог. Би хийх ёстой гэгэрх ёстой учраас би дахиж хүм бол төрдөг юм санагддаг. Би хэрвээ одоо ингээд өөрийгөө мэдрээд өмнөх бүх үеийг ингээд мэдрээд гэгэрэлд хүрээд ингээд яг зөв хүн боллоо гэхэд бол би деважн руу очих юм болов гэж бодоод байсан шин. Тийм учраас хийх ёстой юм үлдсэн учраас ингээд хүн бол дахиад төрөөд байгаа юм шиг. Тэрнээс нэг тийм азтай дэ биш юм шиг санагдаад. Гэтэ энэс муу байх юм бол нохоолт төрөх юм шиг байлаа гэж. Йоо. Эсвэл job. Гэтэ муухан хүн байснаас янзын гоё айлын нохоолоод төрсөн дэр үстэй. За за хүмүүс намайг үзээд ядах баха. Уучлаарай. Yes yes. Тэгээ play time дээр уулзцай. Play time дээр бид хоёр story хий. Instagram-аараа story хийгээд тэгээд яг энд байгаа шүү гэд хэлэх юм бол хурц ирээд байна. Стикер аваарэ. Стикер хийж хэвлүүлэх үү? Одоо хэвлүүлчихв юм шиг. За за би л өөр очир болох бас. Тийм ээ. Тэгээ дөрөвт мөрөвтгэд гуравт гад өгөөл дөрөвт гад аваал тавт гад яваал. Тийм тийм жиртгэн явахгүй бол. Тийм ээ. Йой. Тэгээд стикер хийх хэрэг хэвлүүлэх үү? 200. 300. Манай стори хич нэг 50-ыг л хэлүүлээ. Юу 200? Тийм мани байхгүй. Аа за за. Тэгээд 50 ч гэсэн их байна бараг 20 шиг багт. За 20 20 шиг хэвлүүлээ шүү. Тэгээд стори хийнгүүд нь гүгээ тэрэ дэрэрэ. Аа 20 30-ыг л. Тийм. За ингэ өнөөдрийн манай дугаар дуусгар болж байна. Гэхдээ өнөөдрийн дугаар чи фани байж чадсан уу? Үнтик. Зүгээр яг хантай байж л. Яг гэхдээ яг ингээд бусад подкастыг сонсоор ингээд нэг яг зөвлөгөө өгöd байгаа байхгүй юу? Зөвлөгөө өгöd өгöd юм бэл яг ингээд нэг тэгэрэнгэрэгээ тий. Бид хоёр тгийгүү шүү. Тэгээд
зүгээр яриад одоо гадаадд байдаг ялангуяа хүмүүсд бол айгүй гоё ээ юм бэлээ. Яг ингээд хүмүүс хажууд нь бит хоёлаа хажууд нь ингээд юм яриад хахаар гоё ээ юм шиг үл хань болоод. Тэг бит хоёр бол гоё хань болё тий гоё хамт бай ой тэгжэл юм нь бол хийж байгаа. Тэрнээс биш яг нэг тийм business growth өртөө итгэлтэй болох аа. Тим юм ийм бол чадахгүй шүү гэдгийг бас хэлээ. Тэгээд яг сонсоод бас яг ингэдэг нэг сэтгэлд нь нийцгүй байв л аа. Бид хоёрын буруу биш шүү. Яг зүгээр мэдээж буруу зөрөө юм ярьж байгаа шүү дээ. Тий, тий. Ойлгомжтой. Хүн болгоны үзэл би яг өөрийнхөө үзэл бодлыг л тэг өөрийнхөө сонссон үдсийн юм аль ярьж байгаа. Тэг энийг яг ингэдэг өөр дээрээ хүлээж авах гэхээсээ илүү сонсоол тэгэл март гэсэн. Зөөр ингээл аа ийм хүн байд юм байна. Тийм. Бид хоёр ийм юмараа адилах юм байна. Бид хоёр ийм юмараа өөр юм байна. Тэгэл ер нь entertainment ч тээ, тий. Тийм. Нэг тийм хүнд юм бол байхгүй л. Тэг гоё зөвлөгөөний юм уу ч гэсэн бас гоё дээ ш заримдаа. Тийм. Тийм баг. Тэгээд сонсож байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараагийн дугаарыг зочноо зарлчихгүй яах вэ? Дүн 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 drum roll please. Дүн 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 дүн. Нөгөө зочин орох байлж энэ. За яах юм бэ? Instagram-аар зарлнаа. Тэгээд бас олон хүмүүсийн хүлээж байгаа зочин баг. Дараагийн эпизодыг 3 дахь өдөр гаргая гэж бодож байна. Тийм, 3 дахь өдөр чадвал 3 дахь өдөр гаргая. Чадахгүй бол 4 дахь өдөр гаргая. Чадахгүй бол 5. 5 дахь өдөр play time. 5 дахь сар бүтэсэн гэдэг play time тэр байхгүй шүү. Манайхаа байхгүй гэдэг эртнээс хэлий. 3 дахь эпизод гараад тэрний дараа 7 оногийн 1 дахь эпизод гараад тэгээд дараа 7. Тэнийг 8 9 оногт 3 эпизод юу лээ. За тэр чинь яг одоо болно биелнэ. За окей. Ингээд төгсхийн дугаар билээ. Йо Sunset Roller Coaster the playtime дээр headline болж байгаа. Sunset Roller Coaster хамтлагийн Таиланд хамтлаг илүү Тайван. Тайван. Тий. Тэр хамтлагийн Samam bamam pare pa pare pare pam pam pim pam гэж дуугаа зөриөлий бүгдэнд нь. Нэг юм гэдэг. Samam bamam гэдэг нь багхгүй яг. Яг хэлэх юм бол нэг тийм. Samam bamam баха. Тий. За. Тэгээд playtime дээр олзъя. Bye. Bye.